powered by Airplane. Podcast Room je hamtrhča, je pa rize. Mo TV. Dok and Dok, enjoy. Podcast Room юн хийвэн тэтгчээр Airplane аяллаа гэнтлэг бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Airplane-ийн хувьд 7 хоног болгон Турк улс руу аялал зарласан байгааг дуулахад таатай байна. Та бүхэн 7272 4242 утсанд залгаж аялалдаа бүртгүүлээрэй. Аялыг хөгжий. За сайн бацгаа манайхаа подкаст руумын дараагийн дугаар та бүхэнд өрхөд бэлэн болсон байна. Powered by Airplane. Айли хөгжээ. Тэгээд подкаст руунтэй хамтран ажилладаг Nome Electronics-ийн Enjoy brand, Nome Home Style-ийн Stanley, за тэгээд Hipparise илгээ хамгаалц Hipparise бидэртэй хамтарч ажиллаж байна. OTT форматтай Mod TV бид бүхэнтэй хамтарч ажиллаж байна. За ингээд энэ удаагийн подкаст руумын зочдоор Мико Ялалт учрал нар хүрлцэн ирсэн байна. За сайн байцгаана уу? Сайн байна. Сайн байна уу? Сайн сайн байна уу? Сайхан хаварч байна уу? Камерны өмнө гараагүй 2 сар болжээ. Аа. За тэгээ ерөнхийдөө бол надтай бас их ойр дотны хүмүүс маань хүрлцэж ирсэн байгаа. За тэгээ та бүхний харс заншлаар бол контент бүтээгчд маань хүрж ирсэн байгаа. Late night with Miko-гийн Miko. За Бажи Алтын Бажи ах Бажи Бачаалт ялта хурж ирсэн байна. За тэгээд Urban Talk-ийн манай очрол хурж ирсэн байгаа. За. За наа судалч нь ялта хаа. Аа. Нөгөө нэг судалчтай. Яадаг судалч. Аа нөгөө нэг ялцээ гэдэг судалчтай. Аа. Гай гай гох. За. Чухал шүү. Хипхоп. Аа. Ер нь яг хаа зүгээр мөнгө өгж байгаа хүмүүс. Контент бүтээж байгаа хүмүүс маш чухал байдаг. Энд гэхдээ яа тий. Аа. Ингээ зүгээр уучт юм. Оо тий ууж болно шүү. Энэ яг хаа элег хамгаалагч. Аа. Тий. Тэгээд илгээ хамгаалцгаа нөгөө нэг юм уу биш үстэ. Яг нэг уухийнхаа өмнө уух хэвчээ мөстөөс арай өрөв. Аа, ер нь бол тийм. Тэр хавцаа юм. Ерөнхийдөө монголчууд л илгээ хамгаалж явах хэвчээ. Илгний үйл ажиллагааг дэмжигч. Тийм. Бүтээгдэхүүн байна. Бич багта хоёр шаардлаж исэн. Илгэн дээр амар эмзэг. Тэгээд аа жоохон байх адууны мах хөдөлгөхөөс. Адууны мах яд илгэнд хурцдаг. Оо тийм үү. Нэг шаарлчаад ингэсэн байхгүй юу? Нэг шаарлчаад нөгөө жоохон өгч чинь гэртээ төмбөшг уух чагаа шоколад олж идэв. Зузаа амар зузаа шоколад олж идэв. Айгүй ойрхон дахиж шаарлаад. Тэр нь бол жоох эмзэг болоо. Тэгээд хурц юм идчих болохоо хэлээд. Тэгээд илгэн дээр амар л манай ээж мэж амар ач холбогдол өгдөгш. Аа. Дад үл чи бүгдийг нь. Би энэ гурыг би аваа авчих дуусна. Дахиад байгаа шүү маань. Тэг байгаа байгаа. Би бас хоёр шаарлж ирсэн баг. БЦ-ийн нөгөө юу вакцины тамрагдчихвэл хэсэг зүгээр л. За юу махан өвчин зовлон яа болчих дүнж гэсэн чинь. Тэгснэ өөлөө наахгүй тийм. Жохоо хачижсэн. За яраага шууд ингэж эхлэх гэж бодож байна. А Бажи Алт влог маань за влог гэдэг аа тий. Яа яагаад бас влог болчихсон. Би бол амьдралдаа тийм влог авах удаа л хаа. Би ч нэрээ хаяа боддtiin байна. Яагаад влог гэсэн юм бол? Яг энэ зүгээр зөндөл хүмүүс асууж ирсэн. Тэгээд уг нь лог хийх санаатай эхлүүлсэн юм. Яг анхны дугаарыг харах юм бол яваад тий машинаар би нэг очиж авч маваад тэгээд ингээд зочинтой ярилцсан байрлалцаа. Тэгээд яг үндсэндээ нөгөө нэг ярилцлага маань бидний гол болоод ингээд авсан. Гэхдээ зөвхөн лог гэдэг утгаараа байлгаад байгааг энэ одоо бид нар утгагүй энэ намраас бас харуулах бах. Утгаараа жинхэнэ влогийг хийн. Бэйс шүү гэж юу гэдгийг тий. Тэгээд яг энэ зөвхөн бидний анх бодож ирснаас нөгөө нэг агуулга маань ярилцлаг тал руу илүү явцсан учраас яг бас подкаст гэхэр подкаст биш ток шоу л да ер нь бол тийм ток шоу байхгүй. Тэгэхээр ток шоу гэж нэрлэхээр гээд утхгүй яг яаж нэрлэх вэ? Подкаст гэх үү влог гэх үү гэж яг би тэр подкаст бол биш. Влог хийя гэхдээ ингэж явж мод ингэж утхаар нь влог хийя гэж байгаа л юм нэртэй болцсон юм. Тэг яг хоо дондор нэг 2-3 удаа яг жинхэнэ утхаар нь влог хийсэн л да. Тэрнээс бусдаар бол ток шоу л явж байна. Одоо тэнгуут чинь ер нь бол зарим нэг хүмүүс тэгээд байгаа хөөе. Энэ одоо юм хүм мэддгүү маш юм влог ойлгодгүү юм уу? Влог гэдэг чинь шал өөр юм байдаг шүү дээ. Тэгээд энэ нэг юм дам ярэнууд бол сонсдод байдаг аахгүй. Тэр зүгээр зөндөө сонсчихсан хүмүүс тэгээд угаасаа яг бодит үнэн юм чинь. Яг влог хэр влог биш. Гэхдээ анх санаа нь тийм байж байгаа. Яг тэр нэрээр ингээ хүр явцсан учраас өөрчлөх аргагүй. Аа. Тий. Гэхдээ
ер нь бол одоо нөгөө влогингийн утгаараа влогийн хэлбэр луугаа тэгээ одоо нөгөө ерөөхдөө нэг нэвтрүүлэг маань 4 жил явчихж байгаа учраас одоо ингээд нэг юм чинь 4 жил явна те урт хугацаа шүү дээ яг тасралтгүй 7 оноо болгоо. Тэгэхээр дараагийн яг нөгөө аялын влог руугаа ер нь бол яг концепт дээрээ ярилцаад за ингийн эндээс тэдэн дугаар ингийн ийшээ тийш явъя энэ улсууд руу явъя тэгээ дараа нь тэр улсууд руу гээд бүх юма төлөвлөж байгаа. Тэгээ спонсоруудаа ч ерөнхийдөө яг нөгөө цаасаар саналаа тавиагүй ч гэсэн ерөнхийдөө дуулгаа тий. За ер нь ингэж байгаа шүү. Бөө наа чи стол гэлдэг гэж байгаа юм чи тий. Тэр нь л гоо орох гэж байгаа. Тэгэхээр одоо санаа зовлтгоо. Яг блог болно. Тайван байж болно. Блог болцсон гэдэг тий. Одоо яг блог болно. Болохгүй л байна гэдэг. За учирлын урбан ток ч одоо хэдэн жил явчихв? 19 оноос эхэлсэн. Аа. Аа чи эхний 2 сизн хөтлөгч байсан шүү дээ. Тийм. Тэгээд ерөнхийдөө сая зөксөөчлөө. Аа. Сүүлийн сизн нь ер нь яваа зөксөөцөн. Тэгээд яг шууд хэлэхэд бол ерөнхийдөө ингээд бүх цочд ороод бүхэн болоод ингээд унах тал руу орж исэн. Тэгээд бүр ингээд унтсан имийг байлгаад байвал бас халтай гэж үзээд за энэ хүрээ зүгээр зөксөөч ээ гэж зөксөөцсөн баа. Тэгээд нөө буурс хэлгэн гэдэг шиг одоо өөр өөр юмнууд эхэлж байгаа. Аа. Тийм тэгэл. Ер нь энэ ярилцгын нэвтрүүлэг гэдэг чинь зочноосо шууд хамаарлаа та. Тим учраас нөгөө зочдын тоо хязгаартаа. Одоо жишээ нь Ellen DeGeneres-ийн шоу шүү дээ, тийм. Хэдэн жил явчих вэ? Сая бараг 20 жил явчих вэ, тийм. Тэгэхэд ингээд зочдод нь ингээд угасаал эргээд лээд гэхгүй. А бидний нэг онцлогч нөгөө ингээд эргээд байх тэр одоо хөдөлгөөн шилжилт Монголд харах нь тийм зах зээлэн ч гэдэг юм эсвэл сонирхолтой байдал нь ч гэдэг юм аа харах нь тийм бэлэн биш учраас яг ингээд учирлын хилээд байгаагаар ингээд хүмүүс нь ороод ингээд яхаар дуусхаас аргагүй л тай. Аа. Тэгээд найзынхаа шоунаас тэгээд ахын шоунаас бас жоохон зөрүүлэхгүй бол болохгүй гэж бодоод тэгэл байгаад тах шүү дээ. Тий. Тий. Одоо тийм гадна нөгөө нэг учирл channel маань юм эсвэл юу компани болсон баа. Тэгээд тэгээд компани маань одоо нэг тоглолтууд дээр орж ажилладаг болоод эхэлж байгаа. Тэгээд яг намайг хүмүүс тоглолт хийгээд нэ гэж бодоод байдаг байхгүй. Яг би тоглолт хийгээд байгаа юм биш шүү дээ. Хүний хийж байгаа тоглолтон дээр ерөнхийдөө сурталчилгаа, борлуулалт, маркетинг тал дээр нь ороод бага босгож ороод тэгээд тэнд борлуулалтын нэг хөчөл гарч байгаа байхгүй. Тэрнээс би тэр тоглолтыг яг бүр зохион байгуулад байгаа юм бол байхгүй. Тэгээд компани гэдэг болоо тэр утгаараа манай гэт ороод явдаг болоод эхлэж байгаа. Тэгээд энэ компани болсноос хойш анх удаа бас нэвтрүүлэг хийж эхлэж байгаа. Аа. Тий. Шинэ төрлийн бизнес шүү дээ. Аа. Одоо тэгтээ ингээ хараад хад ийм одоо би жишээлбэл өмнөх нэг Санжа шоу гэдэг юугаа шоуга одоо 60 дугаар хийсэн байх жишээний. Урбан ток хэдэн дугаар явцсан юм бэ? 300 гарцсан байсан. Оо юу вэ? Тийм. Чи бараг 7 хоног болгоё гэсэн. Тэгсэн. Чи 300 дугаарыг дүр баангийн дөрөв үнтэйгээр хийгээдсэн. Тийм шүү дээ. Тэр чинь хүн багада дөрөв. Тэр чинь нөө хүн давтагдахаас аа. Би 2 удаа орсон. Тий. Тий. Мико 2 орсон байна. Ялтах. Би бас 2 орсон. 2 баг 3 ч орсон баг. Тийм үү? Тий. Би одоо баг 200 удаа орсон баг. Чи баг 300-200 удаа орсон баг. Тий. Одоо тэгээ ингээ хараад ангууд юу хийж яана л да. За одоо шууд ингээл шулуухан хэлэхэд ер нь бол ингээ одоо бидний хийж байгаа контентуудыг үзээд үүнээс үр дагаврын шалтгаалсан маш олон зүйлсийг бид нар бас одоо ингэ одоо бодоход зүгээр ингээ хийсэн байна л та. Одоо сүүлд жишээдвэл би сая дөнгөж ярьж байгаа яг яхийн ялт ахын сууж байгаа байран дээр жишээдвэл сүүлд манай флаур жирэл өөрхөө үзэл бодлыг хэлээл. Тэгээл бас тэ бүгдээрээ шуугаал авсан. Сүүлд жишээлбэл жүжигч мишэл орж ирэл бас ингээл шуугаал авсан гэхээр бас бидний контент тодорхой нэг хэмжээнд сайнаараа ч муугаараа ч хүмүүст бас их нөлөөлөд ийн гэж харж байна. Тэгэхээр ер нь цаашдаа энэ YouTube контентууд байна ихсэхэн зөв юм уу? Юугаараа давуу талтай ингэж юу бодож байгаа вэ? Энэ хүмүүс ингэж яддаг л та. Одоо ингэж бүгэн контент гараад ингэж ерөнхийдөө буух нь буугаад ер нь одоо хоцрогдоо дуусч ийн баг гэдэг хөөхгүй. Миний бодлоор одоо л жинхэнэ үзэгчтэй бэлдээд эхэлж гин гэж би зүгээр боддог шүү дээ. Одоо шинэ үе гарч ирж байна. Одоо жишээ нь бид нар дундч насны хүмүүс болчлоо. Бидний доод үе гэдэг нь яг эдэрт одоо бэлтгэтэл яг л одоо л яг контентын зах зээл эхэлж гин гэж би зүгээр бодчих шүү дээ. Тийм. Энэ бол хоцорсон зүйл биш бах гэж би бол бодчих. Цаг үеэс хамаарсан асуудал яригдж байгаа үед бол зогсохгүй л дээ. Шинэ юм дандаа гарч ирж шүү дээ. Одоо чинь сайн дийс те.
Энэ чинь цаг үеийн л асуудал байхгүй. Энд дууссан. Дараа нь дахиад өөр нэг хоёр үндийн шийхэд энд дахиад өөр нэг рэпер ч юм уу ирээд суугаад ярих сэдв байна л гэсэн үг. Тэгэхээр хүн амьдарч байгаа нийгэм, нийгмийн амьдрал үргэлжилж байгаа үед бол ярих сэдв зогсохгүй. Би одоо чинь та хэдийг бол бас хувьдаа үнэлдэг талаа одоо яг ингээд энд бас сууж яхад хэлэхэд 7 хоног болгон контент хийнэ гэдэг өөрөө аа өөлөөрөө. Энэ амар хөдөлмөр байхгүй. 7 хоног тасралтгүй, дээр нь зочин тасралтгүй байх ёстой гэдэг юм бол амар хэч. Манай шоуны хувьд бол 18 оноос 22 он хүртэл яваад тэгээ одоо бид нар ер нь бол зогсцсон. А бид нар гэхдээ дараагийн төвшөнд дахиад төгжүүлэх албыасны ирэх авах талын судалгаа руу орцсон баа. Яг одоо late night төрлийн шоун дээр, entertainment talk шоун дээр а би танаа нэвтрүүлэлт орох гэж ярьжсэн. Нэг зочин танаа дахиж орох боломжтой юу гэж асуужсэн. Ер нь бол боломжтой. А боломжтой. А бидэд болохоор team tactic байдаг гэсэн юм байна. Talk шоун да. Ярих сэдвийг ингээд бүх хүмүүс яриулахыг хүсдэг байсан. Нэг хүнтэй ер нь бол нэг 30 орчим минут ярьдаг байсан. Тэгээд яг ингээд лимит тавьчихсан шүү. Тэгмэд хоёр зочин ингээд дараалж ороод нэг цагийн нэвтрүүлэг болдог те. А тэгмэд тэр хүнтэй зөвхөн тэр цаг үеийн ч юм уу ингээд тодорхой сэдвээр ярьчаад дахиад дараа нь орж болно. Жишээ нь хин Jimmy Kimmel, Kobe ярьж амар сайн найзууд, дотн найзууд байсан шүү дээ. Сүүлд нөгөө нэг юуг нь аа нэг үдэх ёслолыг нь хөтлсөн шүү дээ. Тэрэн дээр ойлаад ингээд ярьжсэн. Jimmy Kimmel дэр бол Kobe баг 4-5 удаа орж исэн. Багтаагаар ирж орж исэн те. Тэр чинь ингээд олон удаа ороход тэр хүн ярих юм дахиад байгаад шүү дээ те. Тэгэхээр тэр чинь тэрж яриулж чадчих жоохгүй бас те. Аа тийм учраас энэ нөгөө нэг юм дуусна гэдэг асуудал бол байхгүй байх гэж санагддээ надаа. Аа тэр тэргүй нийгмийн амьдрал хөвөрж байгаа юм чинь бид нарт ярих юм бол байгаа. Аа олонний танил хүмүүс дунд бол энэ ийм төрлийн ток шоунд бол эргэлдэх нь угаасаа зүй юм нэрэх байхгүй. Тэгээд нөгөө нэг хүн бас тасралтгүй хөвчөөд байгаа учраас байгаа ороод шүү те. Тэр хүн хөгжөөлч орох уу дахиад дараагийн хөгжсөн хүн орно шүү дээ. Одоо тэр хэрэггүй дээ юм шүү дээ. Аа нөгөө ягаад Кобигийн Коби чинь тэр шоунд орж ирэхээр ингээд нөгөө яг амжилт үзүүлсэн үе үед дээ ч юм уу дээ. Тэнгүүд хөтлөгч нь болохоор яг тэрнийхэн талаар ярьж. Мөчлөг байгаа шүү дээ. Тэр нэг тэнгүүд нь гэр бүлтний яг тухайн үе тохиолдсон зүйлүүдийн талаар ярьдаг ч гэдэг юм уу. Яг тухайн мөчлөгийг нь яваад тахаар хошихгүй байгаад байгаа. Одоо чинь бидний хувьд нэг зочноо ингээд ухаад дуусчихад байгаа байхгүй. Эн бүх хүн л тэгжсэн л байхalta. Нэг өдөр Ромиг барьчаг үлээлгүүд ээ. Бүх хүн яг шоунууд ингэ явсан. Гэтэ late 90-ийн оныг онцлог нь тэр байхгүй. Яг тухайн үедээ ингэж байж болдог. Цаг үеэс хамаарлалта тий. Тийм байж болдог. Тэгээ тухайн үедээ ингэ ороод ийж болдог. Тэгээ би одоо чинь Санжа Мик хоёр хойлоо late 90-аа хийхгүй гоо надд бол зүгээр жоохон харамсалтай байна. Яг тийм бол late 90 өөрөө тийм fancy show байхгүй. Айгуу гоё. Им бүх талаараа тий. Тийм. Тэгээд бас их хөдөлмөртэй шүү. Тийм, бас их хөдөлмөртэй. Тийм учраас буцаагаад нөгөө ивент тэтгчдээр л тогтно. Гэхдээ уг нь бол энийг хийгээд ингээ явж ивэл яалцгүй байх хэрэгтэй байхгүй лээ гэх юм. Өөр өнцгөлтэй тий. Арай өөр. Шаал өөр, шаал өөр. Одоо энэ подкаст, одоо бидний хийгээд сууж байгаа подкаст, ток шоу, лейт найт ч тусаа тустай юм байхгүй. Тийм учраас хийж ах л хэвэл гэж бодчихно. Нүд милми милан гэдэг чинь бас байгаа шүү. За, подкаст сонсдог бол тий. Чих милаадаг бол та хоёрын шоу жишээ нь одоо үт мэлдэг байлаа шүү дээ. Ялтын орсон дугаарш амар гой дугаарш шүү. Тэг би нөгөө яг Чикагогоос Пүгтэй нөгөө нэг энтэй. Нөгөө амар эсэг дүрээрээ од олсон нөгөө жүжигчин. Понтик. Понтик. Понтик шүү. Орж ирдгөөс. Хүмүүс ирэн понтик гэдэгтэй байлаа. Понтиктэй орж ирээд тэр чинь нөгөө би яг нөгөө All-Star тайлбарлаад ирсэн байсан. Коби зориулсан All-Star-ыг тайлбарлаад ирсэн. Би өөрөө ч бүр ингээд сэтгэл огцсон ингээд бүр амар гойрсон. Тэгээд надад тэр нэвтрүүлэгчээс их гой дурсамжтай байдаг шүү. Тэгээд орсон чигээр амар бол хүмүүс суудсан. Тийм. Хөө танах чи нэрнгэсэн юм үзэгчтэй байд юм уу гэдэг яг асуужсах. Тэгс нэг ингээд хүмүүс юм ярангуут л өөдөөс нь инээгээ те. Reaction ингээд хариу одоо урал үзүүлээд хариу одоо үйл юу үзүүлээд шүү. Тэнгуут л тэрэн дээр бас ингээд энэ хүний амар сэтгэл хөөрж авах гэсэн амар гой юм шүү. Ингээд бас яриад суугаад байгаа суугаад ахаар шүү гэдэг дээс те. Яалч гойсэн. Үзэгч зэрэгт л бас чухал шүү те. Ирхэм YouTube-чтэй а нэг сайхан мэдээ байгаа юм байлаа. Тэр нь юу гэхээр одоо бид нар чи Google AdSense-с бас ингээд YouTube-с мөнгө авдаг шүү дээ, тэ. Тэр маань болохоор зөвхөн Монгол location дээр биш, бусад улсуудаас үзэж байгаа хүмүүсээс бид нар одоо юу авч байгаа шүү дээ, тэ. YouTube-ийн AdSense-ийг аваад явж байгаа. Тэнгүүд ирэх жилээс Монгол Google AdSense нэгдэж байгаа юм байлээ. Тэгэхээ ирэх жилээс бид нар олонс байгааг үлээ. Тэ, ирэх жилээс одоо ер нь бол ингээд ер нь удахгүй л гэсэн үг. Яг тагцсан байхгүй. Гэхдээ ер нь бол нэг
3-р үйл хэлсэн. Тийм, урттаа нэг 25 гараад шууд ихтгэл юм шиг байна. Наа чи нөгөө нэг саарлж гсаалтанд орсноослоо зогсцсон шүү дээ манай чинь. Тэр саарлж гсаалтнаас. Саарлж гсаалтаас ихгүй. А тийм үү. Тэгээд ерөнхийдөө манайхыг хасцсан байхгүй. Ер нь нөгөө нэг бидэд бас манай нэвтрүүлэг ингээд YouTube дээр тавигдаад Монголоос айгүй баг үнэлгээтэй ч гэсэн мөнгө цуглддаг гэсэн Монгол үзэгчдээс. Тэгэл одоо манай нөгөө нэг нүүрэн телефоны Skype тэргээл компаниуд ч ингээд реклама YouTube дээрс тавьдаг байх болдог тийм. Тэрнээсээ нөгөө нэг хэрэг реклама орж ирж байгаа. Тэрнээсээ хамаарад яг нөгөө контент бүтээгчдэд энэ улсын энэ одоо зооны хүмүүст тэдээр үнэлнэ гэдэг. Одоо хамгийн өндөр чинь Австрали илүү Канада байдаг лөө. YouTube дээр хамгийн өндөр үнэлгээтэй үзэгчд. Тэр хэсгээс байдаг. А Америк энэ төр бол бас жоохон дундуур байд юм шиг л. Тэгээд яг одоо сүүлдээ нөгөө нэг тэр саарлж гсаалт болсод хасагтнаас болоод манайх чинь зөвхөн гадаад байгаа монголчууд үзсэн тохиолдолд л мөнгө орж ирдэг гэсэн шүү. Айгу баг. Тэр харин тий сэргэж байгаа гэдгийг сонссоо тэр бас айгу таатам мэдээ. Контент хийж байгаа залуучууд бол нэг амар санхүүгийн асуудлыг шийдээд авахгүй. Гэхдээ тэр чинь амар хэрэгтэй. Уран байдаг. Уран байдаг. Тэмэртэй ойлгууд тий тэр чи одоо. Тэгэл яг үзэж ин гэд чинь тэгээ шууд бод төрөнг оролт хийж ийнэ л гэсэн үг шүү. Би шинэ микрофон авчихсан. Ааха. Подкаст руу хамтрагчаар Хүннүээр бид нартэй хамтраа ажиллаж байна. Тэгэхээр Хүннүээрийн хувьд 7 хоног бүр Бээжингийн шинэ эйрпорт болох Дашин руу нислэг үйлдэж ихснийг дуулахад таатай байна. За, би нэг юм асууя. Одоо сая нэг сая флаг дээр жишээлбэл ингээ монголчууд бас ингээл хөрхөн хоёр талд боллоо шүү дээ. Та эд энэ дээр юу гэж бодож байгаа? Одоо учрал бол жишээлбэл хамгийн их статус бичсэн үндэ тэрэн дээр. Тийм. Гэтэе нөгөө хүмүүс намайг флагийн найз гэдэг утгаар нь хүлээж аваад яг над руу бас дамжуулж жоохон дайраатай байсан л да. Гэтэе би тэн дээр ямар нэг байдлаар rocket base эсрэг байр суурьтай гэдэг юм бол юу ч хэлээгүй шүү дээ. Гоё байна. Гэтэе флаг руу арай их дайраад байгаа юм биш үл гэдэг юм хэлсэн болохоос би флаг сонсдог ч гэсэн rocket base-ийг бас сонсдог шүү дээ. Тийм. Тэгэхээр аль алийг сонсдог? Тэгэхээр тэрэн дээр энэ тал нь юм гэдэг юм би вирусө бариагүй. Гэхдээ нэгэн л үн арай амар дайрж байна гэдэг зүйлийг л би хэлж нэг жоохон пост мост хийсэн. Тэрнээс бусдаар бол над сайхан л байсан шүү дээ. Тийм. Аль алийн гоё үзэгдэх гоё тийм. Тийм гоё шүү дээ. Тэгэл хүн болгоно л гоё л байсан. Энэ яг ийм болсон байхгүй юу? Би яагаад тэрэн дээр би бол улаан цай флагийн талд орсон. Тэр яг үлэн зөвшөөрнө. Яа тэгэхээр яг үнийг гэхдээ флаа бол надад амар ханширтай санагдсан. Яа тэгэхээр яг надтай ярьсан юм нь бас байгаа байхгүй тий. Битээр ингээд за орох уу гэд асуусан чи цаат чи болохоор за тэгээд хий гэж зүгээр тэгжсэн. Тэгснэ гинт шууд шийдвэр нь гарсна. Окей, маргаашаа. Манайста зүгээр одоо ингэж юу аа гэж сонсож байгаа хүмүүсээ ингэж дээрдгүүлнэ гэж байхгүй шүү. Зүгээр яад юм ста намайг яавал яг цаа шаалцагаараа би зүгээр шууд тестэл гэдгсэн байхгүй. Тэгээд би дотроо бүү гэж бодож байгаа юм чи. Яа наач чаас амар юм болох юм даа. Би тэгэл яг үнийг хэлэхэд флаг бүр ингээл тэр дугаарыг цацхуу уугүй гэдэг тэр амар их тийрсэн байхгүй. Тэгэл орж ирээ зүгээр шууд хилдгээ хийсэн нэг бодлын надад бол яг ингээд миний өнцгөөс бодвол тэр хүн үнээр хоншортой цаг гаргасан. Окей, унаас жаагаагүй сонсогчтой хамгаалал гэдэг бол бас зөв нэг бодлын те. А хүний сонсож байгаа дуу та нар чи хүмүүс дургуу миний дургуу юм та нар чсэн дургуу байх хэрэгтэй гэдэг үнцэл мэдээж буруу. А гэтээ нэгэнтэй болцсон имийг хойноос нь тэр менежер надад таалагдсан. Гоё л санагдсан шүү дээ. Яг бүр сонсдгоо гэх юм бол яг Rocket Bay-г анх гарч ирэл айгүй өрөмжсэн шүү дээ. Амар чанартай. Тэгэл тэр дигц мигц хэлж байгаа үг шууд одоо тархилуу гэдэг шиг. Тэгэл ер нь бол нөө бит хоёр эдэр гэл хідэн дуунуудын сонсдог. А гэтээ яг бүтэн ингэ сонсдог үйл яг үнэнчээр флаа юм чи. Би флаата анх танилцахдаа дуугийн сонсоо таалагдаад тэгээд цомгоо цирк дээр зарж ин гэхдэн очиж цомгийн аваад би танилцаа. Тэгээ найз болчихсон байхгүй. Тэгэхээр би бол найз л юм биш. Тийм. Тэгэхээр би яг тэгж бүр яг дуугаар нь дуун таалагдаж би дөрөнтэ найз болчихсон. Тэрнээс гинжин минжингээр дамжуулж би найз болоогүй шүү дээ. Яг нөгөө нэг энэ дөр бол одоо хин энэ буруудах харахгүй. Эн чинь бол нөгөө хипхоп гэдэг урлагийнхын соёлынхын нэг хэсэг тийм. Тэгэхээр тэрэн дээр фла өөрийнхөө сонсдог хүнийг юу гэж хэлнэ үү? Эсвэл өрөөлийн сонсдог хүнийг юу гэж хэлнэ үү? Тэр хүний хувийн л асуудал. Тэрнийхээ баарыг өөрөө даагаад дарна гэдэг бас хувийн л асуудал. Аа тэрэн дээр одоо нэвтрүүлгийн тэрэн дээр үзэлт нь онно уу босно уу? Тэр бас хувийн л асуудал. Аа зүгээр нэг л зүйл имзэглэмээр юм байгаад байгаа нь. Ингээд дормжлол ингээд хэрэг сэтрээд байдаг. Зүгээр ингээд би ч гэсэн нэг ингээд сайн нэг хэсэг ингээд бүр юм үзлээ шүү дээ. Тэгмэд ингээд бид нэг ингээд надад хүмүүс нь сүулдэ ингээд хүмүүс нэг цаг хугацааны явцад ингээд буцаад тэр ингээд ансэн тэгээд авахгүй юм уу ингээд одоо бодох уу утгагүй байгаа даа байхгүй. Яагаад би тийм хэмнэлээ энэ хүнийг өхөөчээ тий.
чист өөх нэ танаа гэр бүл тэгнэ мэгнэ гэдэг нэг тиймэрхүү ярьж ирсэн. Тэр хэрэггүй. Тэрнээс Flat Rocket Bay 2-ын диск гоё. Flower-ын арга барилтай Rocket Bay өөр ертөнцтэй. Тэрийг нугаса хүлэн чорн Rocket Bay-ийн дуунаас Fenud New хайдаг өгөхөрд 70 дутхыг хайдаг бол Flag-ийн дуунаас тийм хайх шаардлагагүйгээр бүжиглэх нь илүү гоё байдаг гэдэг. Өөр өөр нь л арга барилтай рэпрүүд гэдэг. Тэрэн дээр дийлцээд ингээд тэр нэг оройн дотор Монгол та ирэм болоод гоё шүү дээ. Яагаад үгүй гэж тийм энэ бүхэн гоё юм бохгүй. Тэгэхээр буруутай юм ерөөсэй хайх хэрэггүй. Бидний зүгээр нэг юм зовлон гэх юм уу энэ одоо эсвэл монголчууд дээр үесээ тэгдэг гэсэн юм. Нэг юм болонгод буруутай хайгаад эхэлдэг. За яг хэн буруутай юм? Нэг дүгнэх гэж байна. Дүгнэх гэж байна тийм. Тэрийг л бодоолгоо хийчихлээ. Нөгөө нэг саксэн дээр хүртэл ингээл нөгөө нэг сакс хоёр багийн тоглолт үзэж хаал гараа явахаар тэр л хэвээр ингичлээ гэл буруутай хайгаад байдаг. Гэтэл одоо жишээ нь ингээл өнөөдөр өглөөхөн бид нар NB бүгдээрээ үзэж байлаа. Тэр NB баг нь ингээд хожиж явж байгаад хожигдоод ингээд бүр ингээд тилтрээд ингэж яхад тэнд ордон доо фэнүүд инжой хийж байгаа л гарч байгаа байхгүй. Тэр хүмүүс юу гэхээр юунаас юу авахаа мэдсэн байгаа байхгүй. Сакснаас кайф авах гэдэг болохоос яг үндэ тэр саксны тэр хоёр багийн хин нөчх нь хагастан чухал биш байгаа байхгүй. Тэр нь илүү өөрт наадч жаргал та. Тэгэхгүй буруутай хайдаг энэ юм. Тэгтээ би айнда алга болох байх л гэж боддоо шүү. Микогийн нэвтрүүлэг дээр нь буруутай хайжсэн. Хайл байх уу? Одоо тэгэл энэ худлаа инээдэг мэддэгээс ахуулаад ингээл шүүмжлүүд байна шүү. Одоо нөө анх ингэж исэн юм. YouTube дээр ингээл контентууд байрлуулалаа. Тэг коммент амар уншдаг ус. Тэг ингээл уншаад тэр чинь магтаалтанд баярлаад шүүмжлэлт нь ингээд эмжиглээд байгаа. Даун бол. Тэр чинь ингээд би дөнгөж эхэлж байгаа шүү. Тайзан дээр гарч ирж тэ одоо нөгөө олон хүнд юма хүргэж эхэлж байгаа юм. Тэгээд ингээд тэрнээс ингээд жоохон даун болгоод л манай одоо найруулагч маань найз хэлдэг ус. Дөк. Чи наад хүмүүсээ зүгээр ингээд наан хооронд нь яриллал орхичооч тэ. Чи энийг заавал энд ачаалбагд л гэж яах гээд наа ч угсаа хизэж байж лээ. Энэ алга болохгүй энэ ингээд угсаа байж. Чи тэгэл орхичооч тэ. Гэт ихсэн. Тэгэл ерөнхийдөө би тэрнээс хойш ер нь нэх аамир тэгж коммент момент уншиха одоо ачаалбагд л өгөх нэх болсон. Уншиж байгаа юм л да. Тэгэд заа зөв окей. Тэ тэр нь надад илүү амар болж эхэлж байгаа юм. Сайнны сэдвийн хүрээнд буцаад орох зүгээр яг тодорхой хэмжээнд олон нийтийн өмнө бид нэр гарч ирж байгаа нэвтрүүлэг хийгээд тэ эсвэл рэпер болоод тэр хүмүүсээс бид нэр хүндлэлийг авч эхэлж штэ тодорхой хэмжээ тэгж бол үргэлж шүүмжэл дагна юу нэ үргэлж энэ хаач алга болохгүй мөөхраар шүүмжлэн ухаалгаар шүүмжлэн алга болохгүй энэ бид нэр одоо яг нэг монголчуудаа хөгжөөг байх гэл өөрсдөө шүүмжэлдэг л дээ хүмүүсээ үзэж байгаа хүмүүсээ А та нар болоог халтрууд те одоо юу вэ тий ойлгохгүй мана ч яхаа одоо чин Америктээ хөгжсөн газар бол өөр штэ энэ төрөйд үгүй штэ одоо та хэд ирвэ зүгээр ингээд зарим юм дээрээс анзаарвал тэр NBA гин байна уу тэр одын юм байна уу одоо ингээд дэлхий дахин хүндэл хүлээгээд ингээд явцсан копи байна уу бүх хүнд шүүмжил байгаа бүгдэнд нь шүүмжил ирж байгаа мөнхраар зүгээр ингээд харлуулах те дормжлох дайрч давшлах юм байдаг л хөөх энэ нь өөрөө нэг хүний нэг юм өөрөө тийм байгаад байгаа хөөх А тэгэхээр бид нэр жоохон юм ойлгодог юмний наад цадхыг ойлгодог хүмүүс нь болохоор тэгж муухраа шүмжлэхгүй хэлэх үедээ жоохон ухаалаг хилчдэг тэгээд орхичдэг. За бус тохиолдолд бол за энэ санжиг асуудал надад нэг амар хамаагүй. Би энд оролцсон ч яалаа байсан ч яалаа. Тэртээ дөрөв надад зөндөө өөрийн хувийн асуудал байгаа юм чигээд явж байгаа бас нэг цөөнх хүмүүс бас байгаа. А тэгэхээр яг хөө зүгээр бид нэр энэ хариуцлагыг энэ одоо нэг сайн нэг нь мууг нь аль алигийн дааж явах сонголтыг өөрсдөө хийсэн хүмүүс ч тэл гэж санагд. Аа яг үнэ. Наадхан дээр ч юм бол бүр 100,000% саналаа. Тийм. Тэнгуутал жишээ нь за Fla тий Rocket Bay. Би бол сонсогч, үзэгч хүн. Хөндлөнгөөс харснаа би нэг амир. Аа чиний буруу чиний зүг гэдэг байгаа нэг амир. Тэгж шүүгээ дүгнээд ах хүн би хин чи. Тэ тийм их байхгүй. Аа гэтээ зүгээр үзэж яхад хов хүний өнцгөөс харахад бол битэр хоорондоо маргалдаа бивэлцсэн юм болоогүй юм шиг санагдсан надад. Тэ? Ялт дээр нэг юм одоо ивент төр тааралдаа муудалцчаад тэрнээсээ хойш бив ирүүгээ ингээл дуу хийгээл те. Ингээд тим юм болоог юм шиг санагдсан. Тийм тийм. Эхлэл өөрөө флаг үзлүүдлээ илэрхийлсэн ээ. Дараа нь үзэгчд нөгөө нэг сонсогчд коммент өчтдөг хүмүүс дайраад ихсэн чинь тэрийг Rocket Bay гэж бодоод
ладис ихлүүсэн шиг санагч. Шаханд ороод. Тий. Одоо нэг тийгэл тэгж бодохгүй шүү. За яг окей окей. Яг би зүгээр өөрөөх нь үзгчийн сонсгчийн үзлийг хэлж байгаа шүү. Одоо наа чи гоё юм шүү. За баярлалаа үзгчтэй. Хари такс. Надад зүгээр тэгж санагч. Мэдхгүй. Тэр хоёр тэгтээ өмнө хоорондоо уулзаад юу болсныг би мэдхгүй л дээ. А зүгээр миний харснаар нэг нэвтрүүлэлт орсвлаа. Тэгснэ өөрөөх үзэл бодлыг хэлсэн. Тэр хүн зөв буруу илэрхээс юм мэдхгүй байна. Тэгсэн чинь үзгч сонсогчд нь фэнүүд нь дайрч эхэлсэн флаар. Юу вэ? Чи одоо ингэж хэлдэг юм байна мэн. Төв аа гэл те. Тэгсэн чинь утаа нар ингэж байгаа юм. Түгэл дийслий. Шаалцъя. Комент дээр хэлж байгаа. Надаа зүгээр тэгж харагдсан шүү. Би зүгээр үзгчийн өнцгийг хэлж байгаа шүү. Аа тий. Одоо наа чи зүг болж штэ. Чи бол тэр түрүү тэрийг Rocket Bay гэж бодоод идэг чим бол буруу ихгүй. Аа үгүй яг хөө тэгтээ тэр ирсэн дайралтыг дайралт нь одоо нөө нэг игдүүцэл нь хүрээд би түгэл Rocket Bay руу дийш ийнэ гэж аа. Тэгэхээр чи фенэт таарчаад байгаа. Тийм. Аа, надад зүгээр тэгж харагдсан. Аа, гэхдээ хамгийн гоё хэсэг нь юу вэ гэж? Flat Ease. Rocket Bay зүрүүлээ дийсээс. Аа, энэ одоо жинхэнэ дийс болж ирсэн аахгүй. Тэгээд яг Rocket Bay гэсэн тэрний хараа нэг мэдгэл хийсэн байсан. Тэгээд Flat хоёртойгоо хийсэн. Тэгээд зогсцсон л байна л да. Одоо дуусч байгаа юм шиг байлээ зүгээр. Миг харин тийм. Тэнгүүд хоёр хүн хоорондоо дийсээгээд өөрсдийнхоороо өөрсдийн фэнүүд зориулсан таалагдсан зүйл хийгээ. Тэрэн дээр нь дагаад урлаг нь дагаад нэр хүнд нь бүх юм нь ингээд хойлонгийнхнөө амжилттай өгсөн байхгүй. Тэрэн донд хүн хараасан хүмүүс юу хадсан байл гэдэг байхгүй. Харин тий. Харин тий. Ойлгохгүй. Яг юу хажваа? Наач ялта ийм. Миний хэн хэлгээд та санах хичээж алга болохгүй наач. Үгүй ээ. Би алга болохгүй гэдэг нь мэд чинь. Тэрийг дагаад явах хэрэгтэй гэдэг чинь мэд чинь. Гэтэ флаг дормжилсан бүх хүмүүс яг юу хадсан? Муухайгаар дормжлох муухай л да. Тэ. Аш шүүмжлэх ялта хоцсон гэсэн ингэсэн гэж нэг цагаан ус нь унсан гэж хэлээ. Аа. Тийм ээ. Яг шүүмжлэл те тэр чин аргумент л бол өөр шүү. Аргументлэг шүүмжлэл гэж болно шүү. За шууд одоо шууд хараахаар чин утгагүй болчих. Яг тэн дээр бол нөө далимдуулж байгаа хүмүүс бол байгаа л. Бараг тэр бол 50-с илүү юм нэс. Стрессээ тайлаад өөрийнхөө зүгээр дотор байгаа стрессээ яг үн яг үндэ бүр яг Rocket Bay бүтэн нэг цомог сонсоогүй. Эсвэл бүр мартцсан байсан хүмүүс тэнд нөгөө флагийн жоохон танихгүй ч юм уу. Дөнгүүтээ орж ирж нэг тийм өөрийн дотоод сэтгэл нөгөө хөслийн хангаад байгаа, бахаа хангаад байгаа юм айгүй их ажил. Тэр бол баг 50-с илүү байсан. Тэр нэг ийм нэг л юм байна шүү тэр энэ. Монголчууд хипхоп айгүй их сонсдог юм байна л гэдэг юм бидний. Тэ. Сайн дээр би яг өчтөр үлээ нөгөө нэг Newsack-д хипхопчдын талаар нөгөө нэг юу хийдэг залууд ш контент хийдэг залууд. Би тэрний нэг контентийг үзчихсэн чинь сүлд нөгөө нэг Никуний стор, флаг стор энэ дээр машин дотор явж байхдаа ингээд нэг юм дис бас нэг юм дис туу эхэлж ингээд тэгсэн чи тэр нөгөө нэг хоёр дахь дис нь бишээс аахгүй. Эхнийх. Өөр биш эхнийх ч биш эсэ. Арай өөр сонсогдож байна. Тэмээд энэ өөр байсан. Өөр байсан. Тэгээд би тэрийг сонсчод энэ бүр амар гоё юм даа. Уг нь энэ гарсан бол гэж надад бол санагдсан шүү. Би зүгээр айгүй олон юм бэлтцсэн байснаа болцсон байх л гэж бодсон. Тэ. А тэгтээ дис бол яг нөгөө нэг хариу дис ирснээр эхэлсэн л гэж надад харагдсан л да. Тэгээд тэр нь бол үзэж байгаа хүмүүс бол үнэхээр кайфтай байсан. Тэгээ одоо fly ах бол тэгэл тэгээ fly 2 тоос гоё эс. Тэр бол үнэхээр гоё. Тэгтээ тэр хоёр яг бодит амьдрал дээр тааралтлаа гэдэг нь бол нэг тийм муудалцахгүй л. Тийм. Ер нь зүгээр уулзчихсэн болов. Тэгтээ бүгд нэр ирсэн байхгүй. Тэр хоёр тэгтээ яг таарад нэгнийхөө өдөөс агрессив аашлах хүн айл айл нь биш. Биш бах. Тийм бах. Хоёулаа тийм хүмүүжлэх юм бас. Тийм. Аа зүгээр таар магадгүй зүгээр илүү ойрхон болохоор асууж байгаа шүү. Аа би сая ингэдэг нөгөө нэг өөрийнхөө үзэгчийн сонсогчийн өнцгөөс хэллээ шүү дээ. Яг юу болсон юм? Яагаад энэ би фиксэн гэдэг нь миний хэлж байгаа ер нь бол хавцаа юу? Аа тийм дээ ер нь бол санал нэг. Өмнөх амар ингэж уулзчих ин гэсэн контакт янз бүрийн байхгүй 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 тийм ер нь бол байхгүй. Аа. Гой гой. Одоо тэгээ дэлхийн дахны хипхоп төр ч гэсэн амар амар би фуд. Одоо чи яг давхар тэгээ дэлхийд амар юм байна шүү дээ. Одоо нөгөө нэг Drake тий. Тий. Kendrick Lamar гэдэр чи одоо эхлүүлчихлээ шүү дээ. Тэгээл баг зэрэг зэрэг их л яваа юм шүү. Гэтэ яг хөөе Монголын хипхоп нэг модлын миний бодлоо хитрхи ийм аамар ийм гой бадсан гар шиг хоорондоо айгүй нэгдмэл яваадсан байхгүй. Одоо хэсэг нэг хугацаанд тэг илэл төгөөс болоод штэ. Тэ ер нь бол ингээд нэгдэж чаддгиймаа гэдэг харуулсан. Аа тэгтээ яг хипхоп юм бэжж бас хитрхи фрэндли байгаад гэсэн юм уу да. Сая бол амар гой болгочлоо штэ. Айгүй гой надад бол амар сонирхолтой байсан. Энд одоо тэг нөгөө нэг хэсэг амар явсан бифэс хоош гарч байгаа л одоо дислт шүү дээ тий. Одоо бидний оюутан байх тэр бол цэцэгжи оппозит эдэр гэл тий. Амар явдаг шүү дээ. Би бол одоо чинь ингэдэг юм ялангуяа нэг сүүлийн үед гарч ирж байгаа ингээд бас залуу уран бүтээлчдийн дуунуудыг сонсно. Ялаа. Гэхдээ тэрийг
зарим нь ч ингээд дуустал нь сонсно, хоёр дахь сонсно, эсвэл зарим нь талаас нь орхино. Нөгөө танигдсан хэдийнх нь нэр хүнд нь угаас оргилд гарсан хэдийнх нь дуунуудыг бас ингээд шин дуу гарч ин ямар юм шин юм хийж гэж сонсно. Тэгэхээр зүгээр тул дүгнэлтээ ингээд би тэр ингээд дотроо үлдээчдэг гэх юм уу. За энэ юм болж таа. За энэ гоё шүү дээ. Тэрийгээ тэгээд хадгалж аваа сонсоод байдаг юм. Тэрнэр надад хүнд оромжлох шаардлага байна тийм шүү дээ. Одоо нэг үзэгчүүд боловсрсон үзэгч сонсогч байгаад байгаа байхгүй тийм. Би тэрнэр хүнд оромжлох надад ямар ч тийм шаардлага байхгүйгээр би алгасхийн алгасаад мартин мартаад үзэхгүйгээ үзэхгүйгээ дахиж угаасаа тэрийг сонсохгүй юм чи тийм. А сонсхойгоо би угаасаа хадгалж аваа сонсоод явчих юм чи. Энэ суралцгал хэрэгтэй л байх л насныхаа би нэг энгийн насных бас биш юм байна өөрөө ингээ бүр ингээ л шаардлагагүй одоо тэгсэн тэгээгүй санаа зовх асуудал зөндөө биш бидний амьдрал хүн болгоны амьдрал тийм биш хүн болгоны амьдрал проблем байна энэ дөрөв хөтлөгч хамт суунад гэдчихсдэг хэцүү үдэм биш үү тий ара одоо жишээ нь та хамгийн сүүлд яг голчлон ямар рэпер сонсож байна одоо сонсож байгаа нь монголоос байж дээ тий Би яг нэг хүн сонсоог байгаа маа. Сүүлийн үед бол ер нь их олон хүн сонсож байгаа шүү. Жонк гэж санаанд орж ирсэн нэг нэрэл. Тол ингээ асуугаа зүгээр тархинт чинь хин ихлэн шүү. Ингээд харвж байна. Надаа бол харвцсан шүү. За чи харвсан ихлэ харвж байгаа. Тамир тамир тамир. Оо би яг наад чи. Би 113 тамир сонсож байгаа. Morning Star би амар дуртай. Би үнэхээр тэр хүнийг уран бүтээлч хэвэл бол шүтдэг. Morning Star зүгээр яг төрсэн уран бүтээлтэй. Би өнгөрсөн жил бол Rookie-г нэвт шууд сонссон. Аа тэгээд энэ жил бол ер нь яг хипхоп баг цөөхөн сонсож байгаа байна. Жохон өөр дуунууд сонсож байгаа. Илүү нэг тийм эмо дуунууд сонсож байгаа мэнэ бодоодсэн чинь. Тэгээд Rookie-д айгүй гоё эмо дуунууд айгүй их байсан шүү. Rookie-ийн дуунууд гоё шүү. Гоё гоё. Уянгалаг л да. Яг яг. Rookie тий. Айгүй гоё. Youngs up байна. Аа Youngs up бас гоё ах шиг хэлээ тий. Гоё хэлээ. Тийм байлээ. Тий. Тамиртай бол одоо ярих юм байхгүй. Тамир бол өөр мэдрэмч шүү тийм. Гүй чир бол үнэхээр амар. Хүн бүрийн баг ингээд плейлистэнд байгаасай гэж би бол хүснэ. Тэр хүн юу вэ? Аа надад бол 113 жинк reel тийм. Өвжий санагд. Амар. Гой. Тэр хүн амьдрал дээр ярьж байгаа юм ч гой. Бие авч явж байгаа нь ч тэрнтэйгээ зүрдгүү. Гүрвлийг яриад байна. Гүрвлийг ярьж. Тэгээд хийж байгаа уран бүтээл нь ч гэсэн зүрдгүү. Миний одоо хамгийн сүүлд сонссонд бол яг сая санчлаа. Чөтөрл сонссон. Миний уржиг дөрчлөө нөгөө Ка тандэр хоёрын хар үдэндээ цамцаа өмсөөд тэрийг сонссон юм байна. Бас яг ингээд сэтгэл юу ер нь сэтгэлзүүдээ тухай сэтгэлзүүн ямар байна яг тэрэндээ л тохирол дуугаа сонсоод байт юм шиг байна. Би тэр сүлд нөө нэг хиний OG bro тэгээд нөө нэг хиний Loki хоёрын дууг сонссон. Тэр бас амар дуу. Аа тийм байлаа. Сүлд гаргасан шүү дээ. Young Sub Young Moji хоёрын дууг сонсоор бэ. Бодоолгоч. Оо Young Moji Тэр хоёрын хамтарсан дөө ёо. Би нөгөө нэг ярьж болж байна уу болов. Одоо нэг энэ тэр Young Moji энэ яг саяны бид нар ярьсныг уран бүтээлчэд бас тэгтээ тус тус тал даа. Тэгээ Lemonade нөгөө хамтарсан дууг сонссон. Би тэгээ цацаагүй байгаа. Цацаагүй юм уу? Яа цацахгүй байгаа юм бэ гэд бүр ингээд нөгөө өнгөрсөн 7 хоногт MC анха баж гурфта нэг нөгөө арах хэмжээнд дээр тайрлцаад ч одоо цацаж эхэлнэ. Ёо тэр дууноо зүгээр л Podcast Room-ийн хамтран ажиллагчаар OTT форматтай MoTV бид бүхэнтэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр MoTV-ийн хэрэглэгчдийн хувьд нэгэн сонирхолтой мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. Энэ юу вэ гэхээр 5 сарын 1-ээс эхлэн MoTV цоо шинэ багцыг шинээр нэвтрүүлж байгаа юм байна. Үүн дотор Premier Sport зүг маань багцныг дуулах таатай байна. Podcast Room өргөлчлөнг хүрч байна. Одоо тэгтээ ийм болчих чинь биднэрт сонголт маш их болчих. Бидрийг яг нэг өсвөр насндаа ч юм уу явж явахт бол ойлгомжтой л байсан шүү дээ. Цөөхөө. Тэгэл тэрийг л сонсдог. Бүгд тэрийг адилхан сонсдог. Сонслоо. Одоо болохоор нөгөө нэг юм сонсоог байх магадлалтай уран бүтээлч одоо гоё дуунууд аягүй их болцсон байгаа юм. Тэгээд яг нөгөө саний ялтай ярддаг шиг нөгөө нэг өөрийнхөө сэтгэл зүйтэй харуулад ингээ плейлистэд сонсоод идэг. Тэнгүүт л YouTube чинь сүулдэ чамд өөрчн зөвлөлөөд ингээ плейлист микс гаргаж өгөөд байгаа юм. Чи нэг энэ харьцаал сонсдог доо гэдэг. Тэгэхээр чи нөгөө нэг юм юунаас хүрээнээс гарч чадхаа болоод ингээ чи инээс итэрхгүй гэдэг лист. Чи нэг энэ багцаатай гэж. 23 оны сүүлийн төгсгөлөөс 24 оны эхний хагас гингүүд гинжингийн дуунууд бүх насныхын даймирыг танигдж сонсгдсан дуунууд байна. Хоёр дуу байна. Нэг нь нөгөө нэг шарв жампс. За энийг бол лиг үзэж байгаа хүн болон сонсц. Тэ чи жишээ мэдчихвэр. Нөгөөх нь гингүүд нөгөө нэг бүрээ дарт түмний дуу.
Ая чамаг сан. Энэ хоёр дагуулдаг дуу. Тий. Энэ хоёрыг бол бүх насныхан ер нь мэддэг болсон. Хамгийн их сонсогдсон дуунууд байл шүү дээ. Тэгээд энээс шалтгаалаад нөгөө нэг юм миний сонсдог дуу ерөөс миний лимит аахгүй. Тэрнээс шалтгаалаад надад нэг амар сонирхолтой санагддаг би хүмүүсийн плейлист сонсч үзмээр санагддаг. Одоо чинь за ингээд бит хоёр хамт ингээд машинд нэг 2-3 цаг явхаар бол энэ хүний плейлистийг сонсох яг амар гоё байдаг. Шинэ байдаг. Тэгэн гутлаа чи мико тэрнээс амар ухаантай уураад бүр ингээд эм ороод буунтай. Яг зүгээр жишээ авсан жишээ. Шинэ уучлаач ч юм уу те. А тэгэхэд би нөгөө нэг хүний плейлист сонсч байна. Хүш наад он чинь юу вэ ингээд тэмдэглэж аваад өөрийнхөө плейлист оруулах тийм арга ашигладаг. Тэгэхэд угаасаа нөгөө нэг би ягаад ч таарахгүй ганцаараа явж байхдаа бол тэр дуутаа таарахгүй. А тэгэн гутлаа магадгүй энэ хүний плейлист дотор байгаатай нь санамсргүй таараа тэр дунд дуртай болох тийм тохиолдлууд бас надад байдаг. Тэгээ хүний плейлист сонсох шиг гоё юм байдаг. Ирдэ баг хүн болгон тийм баху. Гоё. Санжаагийн машин цуугаарч тэгээд төстдөө явчихдаг юм төв. Ер нь ойр цаа. Ер нь гоё байдаг те. Хүний плейлист сонсох гоё байдаг шүү те. За одоо энд ерхийдээ бас дандаа сагсан мөнгө дуртай хайртай хүмүүс ах шиг байна. Тэгээд би бас угаасаа подкастн дээр ихэвчлэн бас гоё юм сагс сонирхчдыг бас гоё подкастн дээр attention авъя гэж боддог. Тэгээд сагсчд айгүй их орж ирдэг. Одоо энд бас багийн амралтаа ингээд 3 хүн байж ах шиг байна. За миний найз бол баг л багийн амралтаа үндэ. Гайгүй. Тэгээд одоо бүгдээрээ юу юм чи би одоо бүгдээрээ сагс сонирхч сагс мэддэг хүмүүс юм чин орж ирж байгаа бүх хүмүүсээс би асуудэ. Та хэдийн бодлоор Монголын бүх цагийн гарааны тавт чинь юу вэ гэдэг асуулт өгдөг аа. Гоё асуулт байна тийм. Аа. За тэгэхээр би үчсэн өөрөө хэлцээ. За энэ дээр юу гэхээр би тав дээр шарвахыг дөрөв дээр одгий. Аа 2 3 дээр том санчир. Нэг дээр болохоор би хэнийг гэдэг. Майк. За тэгэд байрал хамаарахгүй нэг сэлгээ сонгох юм бол би Сэрэн давгийн Аз хоёр гэж сонгосон байгаа. За энэ нэр мико до баяр үргэ энэ жил хасын үлгүүд баяр үргэ. За үнэхээр нөгөө баг яаж ажилтгийг бас яруу тодор харууллаа. Дээрэс нь хамгийн гол юм нь хасын үлгүүд баг энэ жил төрөөсөн онцлогны үхээр rebuild болон championship-ыг хамт хэрэгжүүлж чадсан байхгүй. Тэр бол үнэхээр супер байсан. Супер менежмент байсан. Тэгээд тэрэн дээр үнэхээр гой өрсөлтөө нэг үзүүлээ. Тэгээд ингээ авраг боллоо. Тэгээд 20 жилийнхэн ойн дээр гэдэг чинь бүх юм ингээд кино зохиол шиг бичигдсэн. Тэгэхээр одоо баримтат киного хийлгэж байгаа байлгүй дээ гэж найдаж. Тэр сток кино тэлтэнэ эхэлж байгаа ер нь. Одоо бидэд нэг намар тэр төсөл эхэлж байгаа шүүг нь үдэд эхэлсэн, өлөл эхэлж байгаад эхэлсэн байх хэрэгтэй. А яг нөгөө нэг базах одоо яг датанууд бол цуглуулж байгаа, дүрснүүд бол байгаа. А тэгвэл бидэд ер нь бол бүр 2004 оны түүхээс эхлүүлээд яг хасын үлгүүд гэдэг нь өөрөө яг клуб нь яг ямар үе шат, ямар зам, ямар хэцүү зүйлийг тоолсон, хин хин энэ түүхэнд хамт оролцсон гэдэг зүйлийг харуулах нэг цурал маягаар жижиг докюментари. Тэрэн дээр би найруулагч зөвлөж болно шүү. Монголын Макийн найруулагч араас найруулагч яг өөрөө нөгөө саксны улаан хоббитой очсон байна. За тэр хэрвээ сонирхол уулзаад. Тэгээ манайхан манад нэг хэцүү юм нөгөө дата цуглуулах гэж байгаа хэцүү. 2004, 2005, 6 оны үед дамжуулж ирсэн чинь одоо бүр урагшлаад ТV-смс бас тэр үед бас дамжуулж ирсэн юм байл л дээ. Тэгээд ингээд иймэрхүү нөгөө нэг архивас юу дата цуглуулах гэж ажил. А яг тиймэрхүү юм бол явж байгаа. Тэгээд үнэхээр энэ жил бол айгүй том жил байлаа. Нөгөө нэг тавтаа тэгж байгаа дараа нь хэлчихэд. Сэний энэ юу орцсон. Би тэгвэл дондор нэг юм асуучи. Тэгээд үргэлжлүүлж шалгах. Яг ярьжсэн үргэлжлүүлээр уушлаарай. А юу чинь яг юу байсан нь? Тэмээтэй юу байсан? Нөгөө нэг load яг load management байсан нь. Load management байсан. Байсан нь. А load management одоо санхүүгийн менежмент гэдэг олон юмнууд байсан. Тэгээд зарим нэг хөвлийн уралдаан том амч гэсэн ингээл ярьжсэн те. Бидэд удирдлагын эхэнд угаасаа ач холбогдол өгөхгүй байгаа. Тэр нь одоо чинь ирэх импорт тоглогчдээр те их мөнгө зараад шууд ингээд гол хүнэ гэж сонгоод авчрах тиймэрхүү сонголтууд угаасаа хийгээгүй ихнээсээ. Тэгээд дээр үнэхээр хүнд чил байла. Энэ бол нөгөө гадна харагдаад ингээд энэ баг ингээд явсараа сайн байгаа төрүүлчлээ гэж харагдаж байгаа. Энэ бол өнгөн байдлаас харагдаж байгаа. Доторх асуудлууд энэ зүйлийг даван туулж гарч ирэхэд тамирчид, дасгалжуулагчийн баг, менежментийн баг, багийн удирдлагууд те энэ бүх хүмүүс хоорондоо зөгцөж бие биенийг зармыг нь буулт хийлгэх те зармыг нь жоохон сэргээх энэ ажлуудыг хийх үнэхээр хүнд байсан. Тийм амархан байсангүй. Тэгээд багийн 70 гаруй хувийг шинчилсэн.
шинэ дасгалжуулагчийн баг бүрэлдэхүүн ажилласан. Анх удаа Азад ажиллаж байгаа Европ дасгалжуулагч гэдэг бол илүү өндөр түвшинээс харьцдаг Аз тамирчидтай. А тийм гот 20 жилийн Монгол лигт ингээд тоглолцсон өндөр түвшинд тоглож үнэлэгдсэн тоглогчдын хувь хүний тодорхой хэмжээнд одоо амбиц байгаа тий. Одоо эго гэж ярьдаг л да. Эго гэдэг жоохон муухай үг юм шиг сонсогдоод байх шиг байна. Гэхдээ эго бол хүнд байх ёстой юм байхгүй. Байх ёстой юм тийм ээ. А жишээ тэр хүмүүсийн эго байна. Энэ зүйлүүдийг яаж баланслах уу гэдэг амар хэцүүс. Энэ бол яг зөвхөн би хийцэн чинь биш л тий. Энэ чинь ингээд багийн удирдлагууд энэ төргээд бид нэр удирлийн дундар маш олон удаа багийн яг энэ нэг уур амьсгалыг тэнцвэржүүлэх уулзалтыг бид нэг ингээд пивугаа чийж үзлээ тий. Уулзаад сэтгэлэнэ гэдээ ярилцаж үзлээ. Айгу хэцүү юм тулсан. А гэхдээ үнэхээр сүулдэ яг дундаа болцсон. Дундаа болцсон. Тэр дасгалжуулагчийн багийн хүсэж байгаа төлөвлөж байгаа зүйл тодорхой төвшөнд бууж ирсэн. Манай хэдийн одоо тамирчдыг хэлж байгаа шүү. Манай хэдийн бас нөгөө нэг оо эднэртэй инкгүү гэдэг юм бас жоохон дэшилсэн. Ингээ дундаа уулзаж одоо нэг юм одоо бүтэн цогц болж ажилласан юм уу даа гэж санагдаж. Багчин бол яг мотороор ажилласан юм шүү дээ. Тэгж ихэлсэн. А хамгийн хүнд суурал бол мэдээж гард байсан. А гардтаа яг таарахад манай дасгалжуулагч багийн нэг хүн надад хэлсэн. Мико манах финал одоо их чаш шүү гэж хэлсэн. Энэ нь бусад багийг дутуу үнэлж байгаа даа биш. Аа. Хамгийн хүнд уулзраатайгаа бид нар таарж шүү гэдэг л мессеж байсан. Аа. Надад тэр үгийг сонссны дараа нэрэд ийм биш үү гэдэг санагдсан шүү. Тэгээд ингээд юмд явсан те бүгд эрэмж. Тэгээд яг аа Тэгээд одоо багийн залуучуудаараа ер нь бол маш их бахархлаа. Үнэхээр сайн байлаа. Тэгээд 20 жилийн түүх энэ менежмент бүх зүйлийг эрүүл байлгах гэж их хичээсэн. Доторх уур амьсгал бүгдийн харилцаануудыг бүгдийг нь. Тэгээд одоо нөгөө нэг бизнесээс шалтгаалаад манайх аврагын баяраа тийм сайн бас юу байгаагүй. Одоо нөгөө хангалттай хэмжээнд хийж чадаагүйсэн. Тэгээд одоо нэг багаараа аялах гэж байгаа. Ойрхон. Манайхаар явна гэдээ юу болсон нэрээ. Өөр компанид гээ. Бацсан шүү. Энэ хэсгийг хасчаарай. За, хин гарааны тавтаа нэрлж эхлэх юм бэ? За, Ялтаас эхлэх юм уу? За, бидний танаас эхэлье. Тэгвэл микогийн ярен дээр үргэлжлүүлээ юм ачмаар. За, гарааны тавтаа нэрлэж. Ярьж байгаа нэг юм яа. Ялтч хүн нэг Касси үлгүүд гард тий. Үнэхээр яг ингээд урчилсан финал бараг болцсон үнэн. Тэрэн дээр Монх гимтэг байсан бол гэдэг харамсалтай тийм нөгөө хэрвээтэй гэрэл тэр цуврал дуус. Сагстаа сизээ салтгүй зүйлс тийм. Тий. Тэгээд Монх гэдэг чинь нөгөө багийн хамгаалтын ямар хүн байла тий. Тэгээд тэр цуврал дээр тэр Доор Мосиг тэгээд Томиг хамгаалж исэн гол хүн тэгээд гимтчгэр яалтч хүнийг том орон зай өгүүлсэн. Гэхдээ бас нэг зүйлийг харж авсан. Манай баг дээр ирсэн Суботич дасгалжуулагч тэгээ туслах дасгалжуулагч хоёр хүн яаж тоглогчдыг бэлддэг, яаж тоглолтод бэлддэг, яаж бусад үйд найз нөхөд байдаг, дээрэс нь яаж өрсөлдөгчөө судалдаг тий. Тэгээ дээрэс нь нэг хамгаалт ихэ тэр хамгаалтын бүр жижиг деталь тоглогчийн нүд хаашаа харахыг хүртэл зааж өгдөг юм байдаг юм байна гэдгийг бас юм бас өөр үйд юм байна шүү гэдгийг бас олж авч харсан. Гэтэ миний хувьд нөгөө энэ жил нөгөө банд болсон учраас тийм ойрхон байж байна. Тэгээд би нэг Америкс ирээд 7 оноод процесс өрнцөн байсан. Тэгээд багийн эзэн энэ дээр очиод нэг хурал цугаад хэрнийг удаа суусан гэсэн чинь бодлого би Монголын хамгийн сагсан бүгийн 7 онд дайсны нэг болсон байсан юм. Тэгээд би заац тэгээд өстө нэг бас нэг ингэдэ юмыг за гэж хүлээж аваад сурччихээ. Тэгээд тэр их сони юм басна шүү тий. Би нэрээ 7 оноо. Яагаад юм бол тий. За тэр яах вэ? Тэгээд эргээгээд нэг сэтгэрүүг ороход яагаад ярья? Сасны өрөө үнэхээр шалтгаан нэг. Би зүгээр ингээд гард багийн хүн, гард багийн хамааралтай, гард багийн маркетинг менежергээ явж байхдаа зүгээр яг ингээд бодож байгаа. Дөрв дээр хаста эхний шатанд хаста таардаг нугаса одоо юу гэдэг хамгийн одоо буруу байсан. Угаса хасын нөгөө тоглолт ингээд нуруу өндөр болоод ирэхээр одоо энэ үзүүлж байгаа Дэнүр Нагцсын Лигс хоёрын тоглолч байгаад байгаа байхгүй юу? Тэгээ ер нь за хамгийн эвгүй өрсөлдөгчдөг эхлээ таарчлаа. Гэхдээ ялах шанс бол угаасаа би ялаад гараад ирчих юм бол өстө нөгөө зорьсон руугаа явна шүү гэж бодож исэн. Тэгээд харамсалтай зүйл тохиолдсон. Тэрэн дээр тоглогч нар ч байгаа бүхнүүд ачаасан, дасгалжуулагч байгаа бүхнүүд ачаасан да. Би зүгээр нөгөө нэг сагсны үзэгчийн зүгээсээ харахад хасын үлгүүд болон бизээч гард хоёр баг энэ үйлрэлд
хамгийн зузаан бүрэлдэхүүнтэй хоёр баг байсан. Энэ бол үнэн. Хамгийн зузаан бүрэлдэхүүнтэй хоёр баг нэгдүгээр шатанд таарсан. Аа, нөгөө нэг лод менежмент гэх төрөний санжигийн дурдсан юм дээр би ярих гэжсэн зүйлээ мартчих. Аа, тэр нь болохоор ийм байхгүй. Манай баг дотор ийм яриа байж хожигч эхэлсэн. 3-0 13 дугаар байранд бичигдсэн. Тэгээд тэндээс ингээд алхам алхмаар ингээд дээшилсэн л дээ. Аа, за ямар ч вэсэн плейофф бол манайх орноо. Плейофф орно. Хэддгээр байр гарах нь биднэрт нэг амар чухал биш гэдэг яриа бол явж ирсэн. Манай яг гол одоо ройл багийн гол тоглогчд болон тэ багийн удирдлагууд бид нар хооронд бол тэгж ярьж ирсэн. Яагаад гэж 8 баг гарч ирнэ. 8 багийн ихний дөрөвт байх баг дөрүүлээ сайн баг гэдэгх юм. Аваргууд майнерс ба. Метал ба. Тэгээд IC Ips ба. Тэгээ гардууд. Энэ дөрөвт нэх амар ингээд нөгөө нэг энэ муу да энтэй төрүүлээ таарад авъя гэдэг юм амлаж авах тийм багд биш аахгүй эднэр бол үнэхээр сайн багд байсан. Тэгэхээр манайх угаасаа ихний дөрөвлөө орохгүй удирлын дундуура ерөнхийдөө тодорхойлоод эхэлсэн аахгүй. За бид нар аль ч байраар гарсан хамаагүй угаасаа л чанга багуд байгаа дээр. Тэгэхээр бүгдээрээ зүгээр ингээд одоо нөгөө load management гэдэг юм чинь тэндээс явсан аахгүй. Тэгээд манай Ахмад гэж ярья. Томис Эги мош өнтрөө. Ахмад тоглогчд бол минут их баг тоглож байсан. Удирлд бид нар ерөнхийдөө өөрсдийнхөө одоо энергийг те ирч хүчийг нөөж ирсэн. Тэгээд яах вэ залуучууд ингэ тоглоод явчихъя. Тэгээд бид нар чи ихэнхдээ нэг Никола Тадич гээд ганцхан импорттой байсан. Тэгээд тэр хүн бол угаасаа болохгүйсэн. Ерөөсө болж өгөхгүй байсан. Би бүр яач юм амнаас бүр хүн амир гэж үг орч. Яагаад гээд ер нь үдчихсэн хүмүүс тэгээдсэн шүү дээ. Яг залуу жалаа айгу багта. Тэгээ бид нар ерөнхийдөө яаж байгаа юм бэ? Хихи хийсэн хэлэхгүй гэхдээ хөшид эдний өнгийн оюутлогоо ажиллаж хайцгаа. Оюутлогоо ажиллаад 2 долоог тийм тоглоод байдаг хүн хайцгаа. Гур ямар ч үед тэгэж зүрлээ. Ер нь яг цалин маш багтаа бид нар үндсэн үлрэлгийг баг л импорт тоглогчийн зардалгүй өнгөрүүлсэн байхгүй. Тэгээ энэ бол бас нэг талын менежментийн асуудал байсан. Тийм байна, тийм байна. Санхүүгийн хөвд ч гэсэн. Тэгээ манай багийн санхүү бол одоо түрүүн миний дөрцсөн дөрвөн багийн санхүүтэй харьцуулахад бол хамаагүй бага зарцуулсан л да. Миний багцаагаар. Доторхын миний хэм сайн мэддэг хүн шиг ярьчихлаа. Аа тэгэхээр энэ бол бас нэг төрлийн менежмент байсан. Одоо манай багийн удирдлагуудын гаргасан ухаалаг шийдвэрүүдийн нэг байсан. Тий. Тэгээд бид нар сүүлдээ импорт авахчтай баг плей-оффын өмнө хамгийн сүүлийнх нь хүнийг авчирсан шүү дээ. 2 хоног 2 3 хоногийн өмнө авчирсан хэнийг Майлсыг. Майлс бас амар амар. Майлс бол бэлтгэлгүй ирсэн. Эхний шатанд Майлсыг ашиглах бараг шаардлага байгаагүй. Аа тэгээд 2 дугаар шатанд бас Майлсыг ашиглаагүй. Тэгээд Майлс нөө Монголын шишээ тоглосон шүү дээ. Нэг 14 хоног билүү завсарсан шүү дээ. Тэр үед Майлс ганцаараа өөрийгөө шахаж бэлтгэл хийсэн. Финал дээр би ажилла хийнэ гэдгийг мэдчихсэн. Тэгээд яг тиймэрхүү load management үнэхээр байсныг үл яг нэг амар төгс юм байсан гэж бол хэлэхгүй. А гэхдээ тодорхой хэмжээнд бол бид нэр санхүүгийн хөвдчдэр, ачааллын хөвдчдэр менежмент хийх гэж оролцсон. За ч юм бол ихтэй яг бүр яг амар төвлөлдсөн биш ч гэсэндээ баг Монголын сая одоо ингээд юужирүү шилжснээс хойш баг хэрэгжүүлсэн анхны тохиолдолд нь болов гэж би зүгээр тэгж анзаараад байгаа шүү дээ. Ер нь яг тэрийг амар нээлттэй ярилцчихсэн л дээ бүгдээрээ. Тэгээ нөгөө нэг сая энэ жил багуудын төсөв санхүү бүр ингээд өмнө нь хожид байгаа уу өслөө шүү дээ. Тэгээ нөгөө би яг нөгөө нэг ингээд багийнхаа захиралтай хамт сууж агаад ингээд төсөв гаргасан үеийн үед хэлж байгаа байхгүй. Манай багийн төсөв бол энэ жил 2 тэрбум давс. 2 тэрбум төгрөг. Сонсоо. Тийм. Тэр бол сагсанд хайртайдаа бас оруулж байгаа хөрөнгө бол та. Эргээд эргэж ирэхгүй юм уу? Эргэж ирэхгүй. Бай бай гэж байгаа мөнгө шүү дээ, тийм. Амар энэ, тийм. Амар. Тэгээд сайхан хөгжиж байна. Юу нэг яг бас хөгжил мөн. Аа, дээр нь тоглогчдыг үнэлэх үнэлгээ агүй өндөр өсөж байгаа нь бол амар сайн хэрэг. Тоглогчдын хувьд та тэдний ар гэр те. Энэ сагсан бөмбөг спортыг сонгосон гэр бүлийнх нь эргэлздэг байсан шүү дээ. Одоо бидний үед бол тийм биш шүү дээ. Амжигтай эргэлздэг. Хүүе тэхгүй шүү дээ. Чи инженер бол те. Амьдрал чинь баталгаатай зээлээ төлөө явж дээ те. Чам зээл гарна чи ингэдэг бат доктортой ажилтай. Спортын хүн болно гэд гайхаж байгаа. Одоо бол тэхгүй болцсон байна. Тамирчид нэг үлрэл буюу одоо за хагас жил орчим одоо бэлтгэл жилт болон тоглолтонд зарцуулаад авж байгаа мөнгө бол бас айгүй боломж юм болсон. Дээр нь энэ багуудын үнэлгээ одоо нэг санхүү өсөж байгаа нь багийн удирдлагууд өөрсдөө бас тоглогчдыг авахын төлөө хоорондоо өрсөлдөд байна. Би чамайг авчиа гэсэн чинь энэ хүн цаана гардтай болцсон тий. За тдэг үг яа энэ үйлрэл гэдгийгсэн чинь оо тэндээс тэгсэн шттэ гэдэг юм уу. А за тэгвэл би тэгээд ахиулчих. Инхээр
үнэлгээ өсөд байгаа хөөх. Тэг ингээд мөнгө дээш яваад байгаа хөөх. Нөгөө нэг эргэж ирэхгүй мөнгө чинь илүү болоод байгаа хөөх. Тэгэхээр бас жоохон энэ дээр ч гэсэн бид нэр тодорхой хэмжээнд бас жоохон ухаалаг хандах. Нөгөө багийн үдэлтүүд дээр ч мика өрөөс хэл хараа ингээс. Манай багийн эзэн Чинбат гэж хүн байгаа. Тэр хүн юу гэж тавьсан бэ гэхээр хүүе буяа ялтаа тоёр импорт тоглогчд а зөв хүсний нөгөөд гэдэг үуч яагаад Монгол тоглогчдод өгөхгүй байгаа юм бэ? Оо яа. Энэ бас Монгол тоглогчдод цалинга харуулдаг юм. Нэм гэж яагаад бүр нэм. Тий, тий. А яг зүгээр энэ бол зөв л дөө. А гэхдээ энэс болж нөгөө нэг багийн санхүү улам дээшлж байгаа гэдэгт нөгөө нэг поинт хэлэх гээд байна. Тэгэн гот дээшлж байгаа дээшлж байгаа. Авчмаар шүү дээ энэ тоглогчийг. Тэгэхээр дахиад илүү үнэ хэлэх гээд шүү. Тэгэхээр нөгөө нэг багийн энэ жил гаргах төсөв чинь дахиад дээш яваад байгаа юм байна. А тэгэхээр нөгөө нэг эргэж ирэхгүй мөнгө улам томроод яг энэ сүүлийн 2 жил 3 жилд ажиглагдж байгаа зүйл л дээ. Ингээд баг багаар өсөд байгаа. Сайн тоглогчдод бол үнэхээр сайн. Ааш нэг тий. А за нэг юм руу шилж а за sorry ярьж байгаа. Тэгэхээр нөгөө талд нөгөө нэг багийн удирдлагуудад спонсоруудад ачаал илүү хүндэрж байгаа бас л хандаа ахгүй гэдэг юм тий. А хоёр талтай байхгүй. Тэгэхээр яг нэг амар зүв буруу гэсэндээ биш. А зүгээр болж байгаа нөхцөлөд бол ингээд багийн үнэлгээ илүү өндөр болоод байгаа тал бол ажиглагдаа. Тэгэхээр багийн удирдлага менежерүүд амар сайн ажиллаж байна гэж би хараад байна. Одоо тэрийг босгож ийн гэдэг чинь тийм биз дээ. Тэр хүмүүст энэ бол амар чухал ажил гэж би бол харж байгаа багийн. Надад бол тэнүүлжи баг, тэнүүлжи метал те. Бишрэлт метал болсон шүү дээ. Яг тэрийг ингээд хараад надад амар гой санагц. Тэр супер менежмент. Ягаад гэвэл шүү дээ. Тэнүүлжи гэдэг компани эзэн хүн энэ багийг маш олон жил зүгээр л өөрөө ганцаараа ямар ч спонсоргүйгээр авч явж ирсэн хэрэг. Тэнгүүд л менежментийн хувьд зүв болж эхэлж байгаа чинь энэ хэрэг. Тэ? Тэр бишрэлт гэдэг компаниар бага нэрлж байгаа. Бага нэрлэх бол хамгийн өндөр үнэлгээтэй байдаг л да. Тэ спонсор авахд. Тэгээд ингэж авч байгаа бол MC ороод MC төрөөс нэлээд олон дооцоор шүү дээ. MC ер нь яг багийн менежтер ажиллахад ер нь юун дээр анхаарах хүн тэргээд битэр зөндөө ярьж ирсэн. Тэ MC ч маш сайн ажилласан энэ жил. Амар сайн ажилласан. Мундаг мундаг. Тэр нөгөө нэг тоглолчдын цалин гэдэг дээр сая нэг ийм гой соёл суугаасаа гэж бодсон. Филиппиний лиг жишээлбэл мэдээж нөгөө импорт тоглолчд нь Филиппиний га зарим тоглолчдоос угаасаа л илүү байгаа шүү дээ. Тэнгүүд нөгөө импорт тоглолчд дээр зааг тавьсан байт юм билэ. Жилийн 15 сая доллар ч гэдэг юм уу те. Хамгийн ихдээ энэ хүн нэг 25-ыг авна ч гэдэг юм уу. Тэгээ тавьсан. А тэнгүүд нөгөө нэг лежен тоглолчд нь шүү дээ. Филиппиний одоо Монголын хоролдо Том, Санчирта бүгдээ хайртай шиг. Тэр тоглогчтд нь болохоор 40 үрж байгаа юм байж 60 мянга 70 мянга доллар авдаг гэж байгаа байхгүй юу? Тэ. Тэнгүүд нөө нэг энэ яг нөө нэг үндэснийх нь нэгдүгээр спорт нь учраас тэр хүмүүсээ хайрлаж байгаа байх. А Монголд ч юм бол гэхдээ бас сакс одоо үндэсний шихуй спорт болоход ойртчлаа шүү дээ, тэ. Маш олон үзэгчтэй. Маш олон спорт. Тэ, номер 1 спорт болсон учраас энэ лүгөө явах юм бол бас гоё юм болох зүгээр бодогцсон. Лимит тавьж үзсэн шүү дээ. Ялтыг комиссар байх жил те. Импиаг анх менежер болоход 22 онд байхгүй. Тэр үед лимит тавьсан. А тэгвэл тэрийг юу ааж чадахгүй нөгөө нэг яг үнэхээр яг тийм байсан уу гэдгийг. Яг зүгээр ихтгэлцэл дээр л оршиж байгаа юм. Ихтгэлцэл дээр л. Хэвэл угсаа багуудын төсөв хэцүү байгаа учраас легонор тоглогчийнхаа төсвийг 8000-аас үлээ 7000-аас лөө хэтрүүлэхгүй байя гэдэг зарчим дээр тохирсон байхгүй. Тэгээд яг хэтрүүлсэн гэдэг их буцаага шалгах процедур байхгүй ч гэсэн ерөнхийдөө нөгөө багийн эздүүд гэдэг чинь бас нэг юм итгэлцлийн үрэнд бинтэг уулзаа авч байгаа учраас тэрэн дээр тэр чинь яаж яхад нөгөө нэг хоёр талаас хоёр лиг нэгдэж байгаа тий нэгдсэн лиг болсон шүү дээ тий тэр нэгдсэн лигийг хийх нэр нь мико тэрэн дээр бол яг айгүй олон шүн нойр гонс шүү би яа гэдэг бол хэрвээ бие өмөрж өөрийнхөө арьсаа хамгаалж эн чи ингээд ийштэй гэж хэрвээ гарч ирэл фэйсбүк дээр юм бичээл эсвэл мэдгэлээгээл хөвлийн урлыг гэдсэн бол Монголын сагсдүүд нэгдэхгүй. Тийм зөнд бүр тэр хэрвээ манай бүр хойгоо тоглоод байдаа хэрвээ тэр нэгдсэн лигийн яаж дуусгасан талаар баримтат кино өгөх юм бол тэр боёо кино болно тэгээ. Ялт хойгоо одоо тэргүүтээ багийнхан бол үнэхээр амар хүнд ажлыг хийжсэн тэр үед бол хойрхноос харж ирсэн хүн хөвцөг хэцээ тий. Маш хүнд. Спортын ордонд тий. Тэр ч бас нэг 2 3 баг орж исэн шүү дээ. Олон баг тийм мартчих. Тэгээд би ч нөгөө нэг тайлбар хийж хагаад дундаас нь багийн менежер болоод тэгээд за улирал дуустал тайлбарын гэрээтэй байгаа юм чи хасын үлгүүдийн тоглолтын дээр тайлбар дээр суухгүй а бусд багийн тайлбар дээр суугаад явъя гэдэг тийм угаар ажиллаж исэн. Тэгээд тэр бол амар хүнд эс хэцүү. Тэгээд яг тэгэхэд лимит тавьж үтсэн оролдож. А тэр бол итгэлцлээс өөр барих барьцг болцсон тийм л арга байсан л та.
Тэгэх сул тавьж байгааг юм бас давуу тал байна. Чиний багийн эзэн юм саний ялтын ярьсан шиг хандлага тий. Гардийн багийн эзэн Монгол тоглогчдод яагаар харамлаад байгаа юм бэ гэдэг үнцэг бол бас зөв. Монгол тоглогчдод бас үнэлэх хэрэгтэй. Мэдээж тоглогчд эргээ тэрнтэйгээ бас уялдаатай хариуцлагатай байх хэрэгтэй. Тэг бэлтгэлжилт болон хариуцлага тоглолтын дээр бие авч явж байгаа байдал талбаас гадуур бас яаж бие авч явах юм. Ийм хүү зүйлүүдэрс амар чухал санагддаг. За окей, тавтай нэрлэе. За, юу болоод нэч. За. За. За, ойлгомжтой. Нэг номер дээр. Үгүй төв дээр санч юу шар байх штэ. Шар байх за. Тав дээр. Тий. Тав дээр шар байх. Дөрв дээр уулын 3 майк ч уулын 3 билүү. Майк ч нэг нэг л нэг л гэж явна. Тэгтээ одоо яамаар юм бэ те. За, би нэг номер дээр нөгөө нэг нэг номер дээр амирыг сонголт аваад байхгүй. За, данди авах яаж байгаа. Данди? Тэ? Тийм үү? За, сэргэлэн бай. Аха. Тэнгүүд манай 2007 оны төгсөлтийн бүр юм гой гой үз залууч зөндөө идэх л та. Одоо 89 оныхан ч юм одоо ч гэсэн бас гоё шүү дээ, тэ. Тэгээ эндээсээ гингүүт би ингээд өндөр харъя гээд сая өндөр ярьж шүү дээ. Тэнгүүд намхан хүмүүс гэхээсээ илүү өндөр гингүүт муушгүй байв л яадаг гэж бодсэ. Нэг дээр үү? Тэ. Тэнгүүд би 5 гэснэ одоо нэгийг сонгоч. Нэг дээр тэнгүүд би махчин тавьж байгаа хөөх. Мм. Яг прайм махчин тавьж байгаа хэрэг батүрийг. За, ойлгомжтой автоматар 2-3 дээр манай 2. Санчир, Том 2. За. Тий, түнгүүтээ би шууд 4 дээр шууд хүчээр майкийг тавьчих واخхой. Мм. Энэ хүчээр оруулах тий. Аа. Яа болно шүү дээ. Тэгэл эн чинь хүний чинь олон улсын давцсан дээр яг им прайм баг бол амар гоё баг байх. Гэтэ нэг дээр мууш өгсч бас энэ сонир сонголт энэ тий. Мууш өгсч гэтэ би нэг дээр махчин тавьсан шүү. Би их олон хүнээс сонсч ирсэн. Аа зүгээр яг дэрэгдэн гэдээ яриан дундаас. Мууш төвийг маш сайн тоглуулж чаддаг. Гэхдээ мууш ухаан тий. Ухаан хэр ухаан. Мууш үгүй биш үү? За би энд бас нэг зүгээр дуурдахад мууш үгийн талбай дээр талбайн гадуур хувц солих өрөөнд тий. Бусад багийн бусад үйл ажиллагаан дээр хамгийн ухаалаг гэдэг юм бош. Хамгийн ухаалаг гэдэг нөхцөл байдлыг мэдэрдэг. Би энийг яаж хандлах ёстой вэ гэдэг мэдэрдэг юм ааш. Харилцаа мэрилцээ бүх юм. За, чи 6 дахь хэлсэн гэж шүү дээ. Сэлгээ. Сэлгээ тийм үү? Барил хамаагүй нэг сэлгээ. А тийм үү? Муушгүй аав шүү дээ. Аа. За, муушгүй. Муушгүй хоёр удаа орчих вэ? Найс, найс. Гоё, найс. Гэхдээ гоё санагдана. За. Нэгэнгүүт эн чинь яг эдэр чинь бүр яг би багаас нь мэддэг учраас муушгүй яа сагс тоглож исэн. Тийм тийм. Том хаан байсан, ямар хүүхэд байсан би бүгдийг нь мэддэг учраас тэгээд одоо ч гэсэн амар шүү дээ. Тэгэхээр сэлгээ нь мууш. Сэлгээ нь мууш. Окей. За, миний хувьд хэрвээ хэн бүх цагийн номер нэг өгвөл би Томыг хэлнэ. Аа. Монголын лигийн одоо энэ хүртэл ярээд энэ хүртэлх цагсан өмнө төгөнд бүх цагийн номер нэг Томыг. За, тэгээ байрал дээр болохоор төвийн байрал шарахыг 3 дээр Томыг, 2 дээр Санчрыг, а 1 дээр олон сонголт байна. Үнэхээр олон холбогч байна. Талига жарын молдос ахуулаад сайн хэлсэн дайнд явах гэл те пүүж явах гэл зөндөө тоглогч. Гэтэ одоо зүгээр яг миний харж байгаа шгшээ өгтөө хамгийн амжилттай тоглосон хамгийн олон жил саксесфул байснаар нь би Сэгийг нэрлэнэ. Аа. А тэгэнгүүт 4 номер дээр хин бэ гэхээр яг 4 номерын байрал дэшэчгүүд ошиг 4 номерын байралдаа саксэн мөнгө тоглосоорогоо дуусгаад мастер лигт дэч цаг 4 номердөө тоглоо тэргээ бүр классик гэдэг юм бол төвшин баярах байхгүй. Аа. Өөр тийм классик 4 номер бол мэдгүй. А тэгээд 6 дахь тоглогч дээр бас олон сонголт байна. А сайнсан мошо байна, ухаалаг тоглогч, мэрэгэн байна, классик тоглогч. Тэгээ бүх талтай. Аривны од байна, супер. Ингээд супер тоглогч тий. Хөөстө дурдаагүй. Манай хасыг хүлгүүдийн сайн баяр байна. Сайн баяр бол нэг үсэл хэсэг паугаас амар зүүрлэг хийсэн шүү дээ. Супер бадрах байна. Өө бүнхээр гоё олон тоглогч нар байсан. Тэгээд зүгээр тэрэн дундаас хэлэхэд яалчгүй одгий бол тоглож авах хугацаанд хамгийн нөлөөтэй, хамгийн impactful тоглогч байж чадсан. Би Монголын сагснаас анх удаа jersey өөрөө мөнгө төлж худалдаж авсан тохиолдол одгийнхын jersey-г авчихсан. Тэгээ одоо хоёр тий. Ми овгоос одоо хоёр байхгүй. Тэгээд яг тэгж худалдаж авчихсан. Одоо нөлөөсөн байна тий. Магадгүй. Гэхдээ би бол амар хүндэлдэг. Одоо манай шүтээсийг бас төгсчихсэн төгсөж тий. Шүтээс ямар гоё ирж ийлээ дээдлэгт тий. Тэгээд одоо ч надад байдаг. А сая яхааргүй сакс мэддэг хүн ингээд сай дөрцөн нэгдүүд амар гоё шүү. Тийм байх тийм. Шин талаач арын болд гэдэг хүн бол супер шүү тийм. Амар шүү тийм. Амар. Тэр хүний тоглохыг дэрэгдээс нь харж ирсний хувьд бол би ингээд баярлдаг их. Үнэхээр гайхалтай. Тэр хүн хэрвээ байсан бол гэдэг тийм. Амар. Аа
өмнө нөгөө нэг санчир тайрын дугаарыг үзээл ингээл чи сагстай холбоотой хүмүүсээс асуугаад явж исэн. Ингээд би бүх хүмүүс болгоос ингэж асуудгаа гэд амар гоё асуулт санагдаж байна. Тэгээд тайрын хариултыг сонсчод хэрвээ надаас асуувал би юу гэж хариулах болоо гэж бас бодож исэн аахгүй. За тэр хүмүүс ирлээ. За let's go. Төвийн байрлал дээр одоо шаруу ахыг нэрлэхгүй бол алдс болох бах. Шаруух бол яхахгүй Монголын сагс дөнгөж хөгжиж нөгөө соёолж эхэлж явахт бол баг үзэгдэл шахах юм биш. Ийм өндөр хүн байдгаа гэд те хараад ингээ гайхахаар гайхалтай хүн байсан. Олон усч гэсэн очил хамгийн өндөр оноод унчилдаг те. За шаруух бол төвийн байрлал дээр. Би дараагийн сонголтын дээр төвшин байрхаг сонгоно. Төвшин байрхах бол Монголын бүх цагийн номер 1 тоглогч те. All time гэдэг дээр сая ялт Томиг дурдж байгаа бол төвшин байрх бол энд кандидат аахгүй. Үзэхэр энд бол нэрлэгдэх үү. Төвшин байрхахыг нэрлэж гинэ би бүх бүх цагийн номер 1. Тий. За Томи Санчир хоёр бол маргаан байхгүй миний хувьд. Нэг номер дээр бас айгүй хийцүү. Сэгийг нэрлэж гинэ. Сэги бол яг харахгүй гайхалтай. Нэг дүүрэгт бид нэр тоглолтдог байсан. Сэгэ Томи Санчир бид нар чинь Баянголд одоо хоч харцдаг байсан золцоо бид нар тоглолтдог байсан. Тэгээд яг багаасаа нэг хүүхдтэй хасаа мэдхээ үед бол Сэгийг ямар хөдөлмөрөөр өнөөдрийн энэ сэргэлэн бүтээсэн бэ гэдгийг бол би бас гадарлаа. Аа. Гайхалтай. Ёс зүй те журам амар хүн байхгүй. А тэгвэл надад нэг номер дээр бол Их Баяр гэдэг нэр орж ирсэн. Oh my god. Их яхаа. Аа. Супер. За класс. Энэ хүнийг бол би нэрлэх юм байлээ. Аа. Их аа миний мо байрны анд сэлгээгээр би Цэрэндөөгийн аз хоёрыг нэрлэж Монголын бүх цагийн шүтэр шилдэгч хүн. Аа. Шилдэгч хүн. Тэгэд санжаа бас ийм хөвлөр гаргаж ирсэн надаас амар гой санагдлаа. Йоо, алсаа хүртэл 2007 сая нөгөө нэг жилийн өмнөх мого шүү дээ. Бүх хотын тоглолтын дээр 3 оны шилдэлтийн тэмцээн болсон чинь болдоо Аз хоёр үлддэг бол бүр классик тийм. Тэрэн дээр би ваа энэ хоёр үнэхээр шидэгч хүн гэдэг ямар байдгийг, ясны шидэгч хүн ямар байдгийг харуулж индаа гэж бодсон шүү. Айгүй олон залуучуудаа өрсөлдсөн мөрлөөсөө тэр үеийн финалт ицсэн зогсож байгаа байхгүй. Класс. Болдоо чи ер нь бол худлаас тоглодог байхдаа юу исэн шүү. Дөрөв номер тоглодог байсан шүү. Дөрөв номер төв байсан шүү бүр. Тэгээд болдоо чи одоо хүн нөө шилдэг шидэгч гэж яригдхаар хэмжээд болтлоо ингэж хөгжсөн хүн байна. Тийм. Хөдлөмөр. Энэ бол амар хөдлөмөр байна. А Аза бол бид нэр 9 дугаар анги 10 дугаар ангид хотын аврамаар ингээл улсын аврамаар таарж явах тоглож явахд бол Аза тэр үед л шиддвэс. Азаг бүр ингээл түүх домог шиг ярддвэс. Ийм амар зузаан нүдний шил зүдэг. Тэгээ тэр үчил линз мэс тиймэрхүү юм чинь амар юу байгааг байсан чинь. Тэгээд энэ нэгдүгээр сургалын Аза шилээ авахар ингээд шийт нь бүрлцээд харагддгүй гэсэн шүү дээ ярьж. Тэгээд хүүхдүүд ийм үлгэр домог шиг юм ярьж байгаа. Тэгсэн үртэл ингээд хавцаа гэж шийтгэхэр ингээд ийм амар шиддэг гэж ярьдгүй. Аца угасаа шийдэгч төрцөн юм байна. Тийм. Хуучин нэг нэг спортын ордон дээр за хуучин спортын ордон дээр бүгд ингээд шамбаралдаал боксоо өндөлгүүл доор нь гоё ачдаг байсан үе юусэн штэ тий. Яг тэгж яхад би ингээд за остов босч болохгүй даа гэж яг ингээд өйдсэн чинь Азагийн тоглолтыг үзчихсэн байхгүй халаалтан дээр миний нүдэн дээр бүр яг алдахгүй 43 хийчихсэн штэ. Би бүр яг ингээд бүр тоолоо. Бид нар яг ингээд тоолж байгаа байхгүй. Хүмүүс би эхлээд мэдхгүй тоогоалцсан ч хажуугийн ёс Араа гээ тоолоо байж байгаа байхгүй. Тэгээ ингээ явсараа 43 гэж байгаа байхгүй. Алдахгүй завчин дээрс. Тэгээ би бүр пүү шорт. Тэр ихтэй бол яг тоглолтноос гадна би амьдралдаа тэгж хийж байгаа хүн Азаг л харж ирсэн. Бүр аим шигтэй. Йоо. Тэгээ өнгөрсөн жилийн Олстар бол Азаа тэгээд ер нь бол батлсан л да өөрийгөө тий. Хуцаагүй. Одоо ингээ харахаар яг одоо тэр 2007 он миний эргэн тойронд би өөрөө сагсч юм биш хэрнэ. Яг нэг оны бүр амар их гоё сагсч дээд юм байна. Одоо ууга. Тий, тэр үедээ яав гэл нэг юм тий. Азаа. Тэгэл манай параллел ангийн Нямбаяр гэл ч дөө амар. Үнэхээр амар байсан юм байна. 89 оныхын бүлэг тий. Үнэхээр амар юм байна. Энэ 89 оныхын хитрхи доминант ажиллаа тий. Амар гэсэн. Тэр өнөө үеийг гаргаж ирэхгүй. Арын үеийн буулгахгүй шүү дээ. Өөрөстэй ингээ хүчээр буулгах уу луг нэ чинь одоо нэг зүү ясаар тий. Тэгсэн чинь буулгахгүй л байгаад юм л та. Одоо хэлмээр байгаа болцоо гэдэг. Сайн гэхдээ та яд анзаарсан одоо BCL гээд бид нэр олон улсын тэмцээн аваал тий. Одоо манай лигийн 2 баг тоглолоо. Үнэхээр гоё байла. Аа энэ лигийг энэ үлрэлгийг харахад гэсэн яг азаа шиг шидэгч манад үнэхээр хэрэгтэй юм байна. Аа. Ийм шидэгч байхгүй. Аа. Тэгэд азаа өөрөө ер нь бас энэ тал дээр санаа тавина л гэж хэлээ. Аа.
би ер нь бол дараагийн шидэгчийг бэлдэх хэрэгтэй байна. Миний хийж чадах юм юм байна гэж ярьж хэлэл. Аа тэгэнгүүт Таиланд юм тий. Филиппини, Малайзийн багууд ирээд намхаа энэ хүн одоо баг годомжид харуул цагт тоглолтог гэдгийг баг мэдхээргүй хүмүүс талбай дээр гарч ирээд зүгээр л сул үйдэ шидэл хийж байгаа юм. Тэдрийг ажиллаж байгаа. Тэгмэл манад их цэвэр шидэгч байхгүй байгаа нь бол дутагдл байгаа юм шиг санагдсан. Подкаст руумын хамтрагчаар Монголын гэр ахуйн салбарт тэргүүлэгч Namin Homestyle-ийн Lock & Lock брэнд биднэртэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр та бүхэн Lock & Lock-ийн tumbler-ууд болон мөн shaker-уудыг худалдаж авахыг хүсэх юм бол Namin-ийн бүх салбаруудаар худалдаалагдаж байгааг дуулахад таатай байна. Үнэн. Сайн нэг шарвахын талаар ярьсан чинь би нэг өмнө ярьжсэн л байх л та. Гэхдээ зөвхөн шарвах өөрөө яг ид үйд тоглож байхад энэ биг юм багс нөгөө try out дэрж ирж оролцох санал тавьжсэн байхгүй. Тэгээ тэр үед нь leader баг тоглож байсан. Тэгээ тэр үед нөгөө нэг бидний хувьд орон байр гэдэг чинь ямар үлээ те. Тэгээ шарвахад NB-ийн баг руу явж try out хийх үү эсвэл байртай болох уу гэдэг сонголтын дээр л очсон юм байна. Тэгээд тухай үед байртай болох сонголтоо хийжсэн. Тэгээд зөв шарвах тэрэндээ өөрөө мэдээж харамсч явдаг. Гэхдээ өөрийнхөө гаргасан алдааг ч юм уу өөрийнхөө явж чадаагүй тэр зүйлийг нөө хүүдэд мэдрүүлэхгүй гэдэг үндсэн дээр шарвах бүх юм хүүдэд зориулсан баг. Тэрний үр дүнд тэрний одоо юу гэдгийг хичээл зүтгэл хөдөлмөрийн үр дүнд инхи од маань одоо ингээд инсэд ингээд тоглоо явж байгаа байхгүй. Тэгэхээр энэ өөрөө бас айгүй гой төвх. Тим учраас яг энэ төвхийг сонсоод бич дүүгрээс инхүүлэг баг бахаас нэхлээ шарвах ингээд мэддэг учраас гэр орноор нордог ингээд яриад те хай юм яриа суудаг юм учраас мэддэг гэсэн. Тэгээд нөгөө энэ Mongolian Mike гэд баримтат кино ер нь бол төслийн хувьд бол 300 сая төгрөний алдагдалтай төсөл болсон. Гэхдээ би тэр 300 саяас илүүтэйгээр олон хүнхэд залуучуудад мөрөөдөл өгсөн болов гэж боддог. Тэгээд яг тийм. Морганго. Тэгээд тим учраас нөгөө төлбөртэйгээр үзэхээр анхнаасаа гаргаагүй, анхнаасаа free to air-аар гаргая гэж зорьсон. Тэгээд энийг шарвах маань ч их урайлахнаар хүлээж авсан. Энэ хүлээ маань ч урайлахнаар хүлээж авсан. Тэгээд зүгээр энэ баримт кино хийх хамгийн гол санаа хаанаас ирсэн бэ гэхээр яг ковид үеэр бүх юм таг зогсцсон үеэр мэдээж Энд ч бүх юм таг зогсцсон, Америкт ч бүх юм таг зогсцсон, бүх хүн мөнгө болоод эхэлж байгаа юм. Энэ хүлээ аавар гарч үйлсэн байдаг хэрэг. Аа би үйлсээд байна гэдэг. Тэгээ шарвах трийг надад хэлдэг хэрэг. Ямар ч аав энийг сонсохыг хүсдэг юм аа. Ахин дээр ямар ч аав сонсохыг хүсэхгүй. Тэгээ тэр үед ингээд нураад, тэнгэр нураад ирдэ штэ. Тэгээ би энийг зүгээр бодсон. Ямар ч тийм нэг гоо бэлэн цадгалан бүх юм нь бэлэн юм дээрээс тэр хөвгт ингээд яваагүй. Бид нэгтэй айлхан хоолтой хоолгүй хонж яваад те өглөө босоод ингээд галтгүй хоосон байх мэдрэмжийг бид нар одоо мэдэхгүй ч гэсэн бидний үе бол мэддэг үе байга шүү дээ. Өглөө босоод талах байхгүй юу ч идэх юм байхгүй. Тэгэл заа заа явъя гэж хичээлд явдаг тийм. Тим амьдрал дундаас ингээд энд явж байгаа учраас тэр хаа байсан одоо юу гэдэг 13 дугаар бол 10 дугаар орол за 1 дугаар орол цаашаа баяу шүү. Энэ зүүн хүрээ юу гэдэг Монгол орн хөдөө орн нутагт байгаа баяу үлгийн өөр юу гэдэг бүх газар байгаа бүх хүмүүстэд энэ доторх гэрлээ асахал юм бол амжилт ямар нэгэн байдлаар ирдэг гэдгийг л харуулах гэж зорьсон. Тэгээд энэ өөрөө нөгөө эдний гэр бүл чинь гурван үеэрээ Монгол улсын шгшөөг тоглосон үе юм түүх юм билээ шүү дээ. Бас давтагдчихгүй байгаа хста өвгөн аавны хүн ач хүн гурван үеэрээ тоглосон. Тэр энэ өөрөө бас айгуу гой түүх тэгээд одоо нөгөө дараа дараагийн тамирчид одоо нэг зүйлийг эндээс харж байгаа. Хүмүүс Монголын шгшөөг тоглоё гэдэг хүүхдүүд Монголын шгшөөг тоглоё, Монголын лиг тоглоё гэдэг миний мөрөөдөл өгдөг байсан бол одоо Майк шиг болоё гэдэг мөрөөдөлтэй болсон байхгүй. Be like Mike гэж Michael Jordan-ы амар слогантай сурчлага гарч ирсэн шүү дээ 90-ий донд. Be like Mike гэдэг чинь юу гэж юм. Тэр шиг Be like Mike гэдэг юм уран зөрг юм хүүхдүүдэд угаасаа суудсан юм байна. Тэгэл хэдийгээр нөгөө компанид маань алдагдaltaй байсан ч гэсэн бид нэр өгье гэсэн мессежүүдээ өгч чадсан л гэж Мм. Зорсон зүйлийнхэн төлөө хаалтаа олгоо тэнцгэлстэй юм лээ. Би энэ нэг юмыг айгүй олон жил ярьж байгаа. Гэтэл зүгээр Facebook дээр л бичиж байгаа. Одоо зүгээр бас хэлвэл би ч юм бас нэг жил ажилласан шүү дээ. Юун дээр SPS дээр. Хоч SPS байхад нь. Тэгээд яг нөгөө нэг Premier League тэгээ NBA бодлож явж байгаа мөнгөө бид нар маркетингасаа босгох гээд ингэ зүгтээ явдаг байсан байхгүй юу? Одоо Ази хин баясаа Монголын Ази. Тэ бид хэд ингэдэд явдаг байсан. Тэгж яхаа яагаад ч босдгүй юм байл л те бид нар NBA-г авч байгаа Premier League-г авч байгаа
мөнгөө бид нар бол бүр яагаад ч босгож чаддгүй юм байлээ. Талд нь ч үрдгүй юм байлээ. Тэ буюу зүгээр хасах. Уусаа хасахтай төсөл энэ бол. Тэ. Тэнгүүд хүмүүс яагаад энийг шүмжлээд гэдэг нь цаад учрыг мэдэхгүй болоод шүмжилдэг бас байж магадгүй. Бас хүнд юм таалдахгүй байж болно шүү дээ. А гэтээ цаад утгаараа бол энэ хүмүүс бол зүгээр одоо тэрийг санхүүжүүлж байгаа одоо тэр Dead компани, Jim International гэдэг компани бол тэр чигтээ хасах. А үнэхээр спорт дуртай спортын хүн учраас бид нар тийм гой боломжийг гаргаж өгд юм байна гэж би тухайн үед ойлгочихсон байхгүй юу. Тийм учраас магадгүй үзэж байгаа хүмүүс байх юм бол энэ төсөл маань өөрөө хасахтай ч гэсэндээ бид бүхэн айгүй гой контентуудыг өдөр болгон гой тайлбартайгаар гой үздэг шүү дээ. Энэ хүмүүстээ бас баярлалаа гэж хэлмээр байна. Үнэн тий? Үнэн үнэн. Хасахтай шүү дээ. Одоо компани алдахгүй. Компани нь цамаагүй ярьцлахгүй гэдэг. Гэхдээ энэ үнийн хасахтай хасахтай гэж яваад байна. Дэлхийдээ дэлхийдээ зэрэг үзэж байгаа шүү дээ. Энд чинь амар олон жил болж шүү дээ. Тэгээ энэ зам бас нөгөө юу гүзэрээ? Европын аваргыг Олимпикоос үзэрээ. За баярлаа. Олимпик нэг өмнө Монголын телевизэд хамтарч гардаг сүмлийнүүд хоёр телевиз хамтарч байгаа. Централ телевиз нэг сугаар, Premier Sports 5 сугаар. Би сайхан да. Спорт ярьсан дээр би учрыг нэг энэ яваа насанда Кобитэй уулзаад үзчихээс гэж аяг хүсдэг байсан байхгүй юу? Амжаагүйтэй. Амжаагүй ч яах вэ? Одоо тэгэл хувь заяал юм да тий. Хувь тохиол юм да. Галтууд тарж ирсэн байна тий. Аа та юуе гар өргөөд шүү дээ. Уулзаад гар өрөөд. А тий бичлэг өгдөн шүү дээ нэрэ. Тий тэр гар өрсөн мэдрэмж. Оо тэгэл мөрөөдлөр явчихсан. Тэр үед яг юу болоод байгааг мэдэхгүй ингээл. Тэр чинь шуурад алгуулчихсан юм лий. Би чинь Тэди Гарденд ороод нөгөө нэг яг half timer тоглогчдыг hi-fi хийхэд зөвшөөрдөг. Гарч ирж яхад нөтжихд бол саад болж болдгүй юм билээ л дээ. Тэгээ ингээл хаалт байх буцаа орж яхад бүгднтэй нь hi-fi. Тэг ингээд яг зүудэлж авшиг ингээд нэг юм. Одоо ингээд зурсхан л мэдрэмж байгаа. Тэг гараа угаахгүй жоо хуудсан уу гүйё. Сайн нөгөө нэг юу шүү дээ. Манай нөгөө хэд найзууд цаа ингээд нөгөө LeBron-ы тээ 40 мянган онооны тоглолтыг яг ингээд ордонд нь үзлээ шүү дээ. Би тэндэр тэгж хэлсэн байхгүй. За өгшөө биднэрт билет хараад өгөөч. Бид нар $300-ын билет хайж ийна гэд. Тэгэхээр би яг хэлсэн байхгүй. Өгшөө дурсамж гэдэг чинь хүний сэтгэл үлддэг юм а. Тэр дурсамжийг хэн ч өөрч чамаас хизээж авахгүй. А тэрийг хэн ч хизээж ямар ч үнө өрөхгүй. Тийм учраас нэг удаагийн дурсамж үлдээж байгаа. Тэгээд дээрэс нь та нар дахиж хизээж Америкт очих үлээ тий. Тийм учраас багада $1,000-ын судлаас үзчихээ. Нэг удаадаа чи $1,000-ын судлаас үзлээ гэд тэр үедээ хэцүүч дараа нь амар гоё байд юм аа. Тэгээ тэр үед надад ирээд баярлаа гэж хэлсэн байхгүй. Яг чиний зөвлөгөөг аваад бидэд урд суугаад үзсэн чинь бүр ингээд яаж яах тэр нь 40,000 онооны тоглолт таарсан өөрөө азар. Тэгээд бүр ингээд зурагтаар гараад ингээд зүгээр тэр үеийн дурсамжийг одоо ингээд хин ч ярихгүй л дээ тэр нэг сонирмж тухай өдр ингээд сошиалор ингээд яваад очих. Гэхдээ насан туршдаа тэр үедээ явах дурсамж байхгүй. Тийм учраас нөгөө дурсамжндаа бити мөнгө харьлаараа гэдэг шиг би бас аялалд бити мөнгө харьлаараа гэж хэлдэг байхгүй юу? Гэж сэтгэв shift гэж. Нэрэ аялал бол дурсамж шүү дээ. Бид тэ энэ дээр нэг тип дээр шүү дээ. Тип хэлчихв. Эндээс Big 3 үдчихсэн хүн байна уу? Big 3 гэж. Big 3. Ice Cube. Ice Cube Big 3. Сагсны юу? Тийм. Үгүй. Үгүй. А одоо ингээд сая Мико ярьж шүү дээ. Бид нар ингээд хэрвээ очиж NBA үзэх юм бол ингээд тоглогчтой ойрхон байх боломж бага үстдэг. Сизний тоглолт плей-офф бол бүр хэцүү. А тэнгууд яг хаа ялтах бол яг хаа All-Star-аар ингээд өөрсдийн гэсэн яг нэг статустай явдаг учраас боломж үүсдэг баг. А магадгүй зүгээр очиод NBA-ийн тамирчинтай уулзъя. Учираа зурга авахул их юм бол Big 3 супер боломж юм байл лээ шүү. Үзэрэй Big 3. Тэр ядч бол бүгд л байгаа. Тэр чинь нэг 3 ши 3 тоглоод дээ. Тэр ядг гэхэл хамгийн гол Ice Cube-ийн лиг гээд байгаа. Аа мэдээ шүү. Тийм. Тэнгүүд тэр ядг гэхээр дуусна. Дуусангуу тэрэн дээр чи одоо яг бид нэг хин Iverson, Myverson гэдэг чи бүгд ирцэн байж байгаа. Айгуу гоё. А яг нөгөө лежендүүд нэгт байж байгаа. Хоёр тэр хүмүүс тоглолт дуусангууд талбай дээр бүгд гүрж ирээд ингээд за нэг цаг шах уулзтаа. Одоо Монголын лиг дуусангууд нэг бүгд зураг авах болчих. Big 3 тэгт юм бэл. Тэгэхээр NBA-ийн тоглолтчтой уулзах юм бол Big 3 очиж үзэх юм бол боломжтой юм байл шүү. Тэр чинь нөгөө эгого хайцсан насан дээр очицсан байгаа тоглолтч нар байгаа шүү. Тэгсэн чинь Iverson бол бас. Оо Iverson чи амар гот юм бэл. Олдохгүй юм бэл. Ой нэг цаг NBA-ийн нүүр царай гэж явасан аргагүй шүү дээ. Тийм. Би тэр үзэл гоё юм байлээ. Podcast Room-ийн хамтрагчаар Японы номер 1 бүтээгдэхүүн Heparise бидэртэй хамтран ажиллаж байна. За тэгэхээр Heparise бүтээгдэхүүний хувьд өдөр тутамдаа илгээ хамгаалах, илгээний үйл ажиллагааг сайжруулан дэмжих, амн биеийг хоргуужүүлэх буюу гадны нэм вирусаас хамгаалах, дархлааг дэмжих, тамир тэнхээ сэргээх, ядархаа сэргийлэх зэрэг маш олон давуу талуудтай юм а. Тэгэхээр Podcast Room-ийн хамтрагчаар Heparise бидэртэй хамтран ажиллаж байна.
За одоо бүгд төр аяллахаас юуныхаа подкастынхаас эдгийг аялал руу бас оруулъя гэж бодож байна. Хамгийн сүүлд хизээ хаша аялав да. Хамгийн сүүлд би чамтай хамт намрал. За чи мэдэж байгаа шүү дээ. Хэдүүлээ Таиланд явдаг оо. Букет дээр очихдээ 7 хоног унтах шивтэй. За гүүш тийм үгүй шүү дээ. Тэгтээ яг нэг юм унтмаар үед нь шүү дээ. Тийм би яг бүр тэр миний зорилт нь би санджид хэлсэн. Би очих 7 хоног үгүй. Би жоохон нойрны асуудалтай байна. Наа чи би очих 7 хоног унтчих шүү л гэсэн. Аа. Тэгээ нэг зарим нэг юм зөвшөөрдөг шүү дээ. Тэрийг нойрны юм болгож ашиглаа л тэгэл. А тийм хүүхдүүдтэй мико зико бол олон хүүхдүүдтэй явуулж бас амралт биш болно да тий. Хүүхдүүдээ авч явдаг шүү дээ. Би сая сүгэлд жоо мохоо байна уу? А яг манай хүүхдүүд баг байгаа л да. Одоо нөгөө нэг аялыг мэдрэхээс илүү ер нь бол нөгөө нэг амар их ажил болохоор насан дээр байгаа. Тэгээ тийм учраас сүүлийн 2 жил ер нь гэр бүлийн аялал, гэр бүлийн найзуудын аялал төлөвлөд явж байгаа. Өнгөрсөн жил Малайзиад, энэ жил Тайланд, сүүлд гэвэл Тайланд сая нэг сарын сүүлээр а 4 гэр бүлийн найзууд бүгдээрээ яг залуучуудаар өөрсдөө хамт явдаг. Тэгээд бид нэр өөрсдөө нөгөө нэг Airbnb-гээр байшин гай юм да. Овчин гутал нэг том байр авал, 4-5 өрөөтэй байр авал, эсвэл нэг вилла авал, хувааж гарч энэ чинь зартай амир байгаа юм чинь. Тэгээд өөрсдөө за ийшээ ийм хөтөлбөр ингээ. Тэгээд Тайланд явсан юм байна. Аха. Би ч одоо хамгийн сайд өнгөрсөн оны намар биш 100 Солонгос явсан юм байна. Аа. Пусан явсан юм байна. Пусан, тийм Пусан явсан юм байна. Хүүхдүүдээ аваад 3 гэр бүлээрээ нэг хүүхдээ аваад бусдыг нь гэр бүлээ нүшээ. Бусдын даанараар шаврын алдуул гээд сайхан амьдрал садаа болно. Тэгж хэзээ үүсэх цаг цаарчгүй л үлдээсэн. Тэгээд яг тэгж аялсан. Найзтайгаа аялал бол хамгийн гоё байдаг. Йоо, ярих юм ба. Хамгийн тасардаг. Би нөгөө нэг нь очирлын хилээд байгаа 2011 онд би нөгөө Монгол Мас Медиа Групын шилдэг ажилтан болоод тэгээд аялах ихээр шагналдсан го ханиан Хонконг гэсэн. Би тэгээд ханиан дээр очиад ерөөсөө өрөөнөөсөө бараг гараагүй шин. Аа. Унтцаргалт таарсан. Аа. Аа тэнгүүд гэр бүлийн найзуудаараа тийм байх боломж угаасаа байхгүй тийм бүх юмд хамт явна. Аа зөвөр миний нэг дурсамжтай аялал бол эхнэр битээр хүүгээ сургуульд орохт нь одоо бас нэг ингэж челленж тавьсан байгаа шүү дээ. Ийм сургуульд орно юм нөхө. Энэ сургуульд орж чадах юм бол аав нь чамайг Диснейленд үзүүлнэ гэдэг. Тэгээд 2019 онд тэр мөнгөөс хурааж байгаа нэ тэр чинь би өнөөдөр панк гэдэг аялыг ингэ мөнгө авахгүй шүү дээ. Тэнгүүд тэр ингэ жилийн өмнөөс төлөвлөөд хурааж эхэлж байгаа. Тэгээд 2019 онд хүүгээ сургуульд орсны тохиолдол 6 нас хүрсэн. Тэгээд сургуульд орсонд нь баяр хүргээд бид хоёр нөгөө Шанхай Диснейленд үзүүлээ гэдэг. Бид гурав Маа дүүгийн гэр бүл ингээд зургуулаа явж исэн. Тэгээд хүүхдүүдтэй Шанхай Диснейленд үзүүлсэн. Тэр бол миний амьдралын хамгийн амар эдрэт өдрөөсөн. Халуун наранд хүүхдүүдтэй очлоо. Сүүлдээ би тоолт болгоныхын экспресс тасалбарыг авах гэж байнга өдрөнд гүдэг ажилт болсон. Тэгжиж хүүхдүүдэд тоглуулж юмсан. Тэгээд би яг тэр аяллаа хамгийн анх энэ Санжагийн компаниар захиалж исэн байхгүй. Тий. Оо түү танах чи ер нь хэдэн жил болж байна? Одоо 7 дахь жил рүү орж байгаа шүү дээ. Оо түүлээс амар болж байна. Харин би 5 жилийн өмнө түр баг ярьж байсан техник. Нэрээ нэг юм залруулаад хэл чи ингээл гадагшаа ингээл яв ингээл нэг жилдээ нэг нэг хоёр ингээл яваад байгаа шүү. Тэнгүүд над руу нэг хүн амар тийм загинж мессеж өгчээсэн. Чи найзыгаа бизнесийг дэмжиж өгч болтгоо мө дандаа л үнгүү дагаа явж байгаа ингээл. Би амьдралдаа нэг ч удаа Санжигийн компаниар үнгүү явуул явж байгаагүй дандаа төлбөрөө төлөөд найзыгаа дэмжиж явдаг шүү. Одоо тэгтээ нэг явах ирэх над төрсөн өдрөр өгсөн. Би тэрүүгээр анх удаа үнгүү явах гэж байна. Тий, үнгүү явах гэж байгаа. Ял тахад би өнгөрсөн төрсөн өдрөр нь бас аялах ирэх өгсөн данч. Аа ашиглаагүй. Тэгээд оронд нь өөр хүн явуулчих гэдэг над санал тавьсан. Тэгэхээр нь би тэгвэл наа чинь билег биш болчихно гэж хэлсэн баа шүү. Зөв. Хоёлаа билегээ хамт яах юм уу? Тэр одоо байгаа юм. Их байгаа юм. Тэр ирэх байхад мага одоо тэнд очиж учрлын нүрийг харж 7 хоног хэвчээ яах. За одоо нэг ийм асуулт байдیں۔ Та хэд одоо ингээд бас олон л орнолоо гой гой байгаль гой гой юм үзээд хараад явжсэн л бохолтой. Бүр ингээд сэтгэлд бууцсан. Жишээлбэл одоо ингээд хараад ваа гой байгаль хараад ч юм уу те ваа гэж ингээд энэ ямар гоё юм бэ гэж бодоод тэгэл тэр одоо ингээд хизээж санаанаас чинь гардггүй. Одоо нүдэнд харагдтал ярьж өгөхөөр тийм гоё зүйлийг мэдэрчсэн гэвэл тэрийг ярьж өгөөч. Одоо жишээлбэл минийх жишээлбэл Мальдивд явж байгаад би гэрэлтдэг захс далаа дээр харж исэн байх жишээ нь тий.
Тэр бол шийдвэр бүр ингээд nice тий. Бүр яг нөгөө нэг юу шиг life of p шиг тий. Гэж юм. Үнэхээр дотор ороод ирчих юм шиг байна. Яг тийм тий. Бүр ингээд супер бүр дэлхий дээр ийм байд юм уу гэж бодмаа. Тэс бас манай сүлийн айл одоо манай Габи бидэд явсан айл дээр бол бас амар амар нүд байсан. Йоо, Бали бол жаргаас. Мэдгүй яг тийм дурсамжтай байна өдрийг гэхээр зүгээр хамт байгаа тэр мөчн л өөрөө надад илүү гоё байдаг. Тэрнээс одоо сайхан айлч байсан, саар айлч байсан, гой газар ч оцсон байна, муу гамж байна. Тэгэл ер нь бол жоохон нөгөө их нэргүй айл хараа жоохон гэрээ санаад байдаг. Аа. Тим төрлийн юм. Тэгээ маа найзууд ямар сандас шоолоод байдаг. Өө энэ нэг юм гэрээ санаад эхэлж. Тим ороод. Тим ороод эхэлдэг. Ер нь бол тийм. Хамгийн гоё айл нэр ингэ бодсон. Хамгийн гоё айл. Гэхдээ яг орон орны онцлог гоё. Тэгээ өөр тийм. Оцсон болгоны газрынхаа хамгийн дөрөлж юуг сонирхдаг хөр хоол юм. Аа. Хоол хамгийн чухал. Угаасаа хоол идэх гэж л явдаг. Тухайн орны хоолыг амсаж үзэх гэж идэх гэж явдаг. Тэгээ зүгээр одоо зүгээр ингэ хамгийн анх би 2004 онд Японд явжсэн. Тэгээд 2004 үү? Тий 2004 онд. Тэгээд Японд 3 сар байсан. Тэгээд бүр тэр бол миний амьдралын хамгийн гоё одоо аялал их үу хамгийн Япон орн өөрөө миний хувьд одоо хүртэл номер 1 орн байхгүй. Нэг олон ч хүнлэх багт үу. Японы соёл гутлан дээр гიშгдгөө соёл хүмүүсийг хүндэлдэг соёл хүн рүү ихцэлж ингэж удаан ширтэд байхгүй тэр соёл те. Сохтуу тасраад унтсан метронд дундж байгаа хүнд гар хүрхгүй байх соёлгээд бүх тэр соёлын толцоо орн байсан да. Өөр яг тийм орнд одоо тэр амар олон хүн Япон гэдэг шүү те. Япон толцоо орч. Япон үнэхээр гоё. Тэгээд бүр яг хүн бүр ингэж бүр маш их хүнийг нэг дор бий бол тэр Шибуягийн гудамжинд л арч ирсэн те. Тэр бол хамгийн гоё юусэн. Гэхдээ яг ингэж миний хувьд аялал гэхээр яг найзуудтай мэдээч хамгийн гоё. Хамгийн фан байдаг. Би бас хит хит удаа гав анцаараа юу нэг аялж ирсэн. За Япон руу, Сингапур, хамгийн сүүл Турк руу ч гэдэг юм уу ингээл дандаа ганцаараа явж ирсэн юмнууд байдаг. Тэнгүүд ингээд дотны үнтэйгээ явах найз нөхөд гойжсэн дотны яг хайртай үнтэйгээ явах юм их гоё. Миний яг ээжтэйгээ хамгийн их аялж ирсэн. Олон жилийн өмнө аялж ирсэн. Тэр юу ерөөсө санаанаас гардаг. Маш гоё байдаг. Ээжтэйгээ явж ирсэн. Тэг сүүл гэвэл одоо хайртай эмэгтэйтэйгээ бас явж ирсэн. Тэр энэ хоёр дурсамж л юутай зүрлшгүй байдаг. Тэгээд одоо нэг хүүтэйгээ явъя л гэж бодож байгаа да тий. Тий. Гоё дурсамж үлдээх хэрэг. Дурсамжийг ер нь хэн ч бодталтаж авахгүй шүү дээ. Угүй хэн ч булаагаад авахгүй шүү дээ. Газар одоо нөгөө нэг юм сэтгэл үлдсэн газар одоо нэг амар гоё байгаль гэдэг юм яг ингээд хайгаад ирсэн чинь нэг амар тийм нөгөө нэг сэтгэлд бүр ингээд амар үлдсэн. Одоо шинэ саяны гэрэлдэг загсч юм бол чамд ингээд амар гоё спешиал байна. Яг тийм амар онцгой спешиал юм шиг байна. Бид гэрэлдэг загсараг үү. Уу хараагүй. Тий, яг ингээд ингэж явгаа. Тий, таартай санал нэг байгаа нөгөө нэг хамт явж байгаа хүмүүс л өөр хамгийн гоё болгод юм. Тэгээ би яг нэг урагшаа мургшаа явдаг байсан шилүү нөхөө өөр улс руу явж үзэг очоод нөгөө лантун төхөөгөр бид нэр Америк 18 онд анх яг багаараа яваад Монгол тэнд байгаа монголчуудтайгаа уулзаад тэгэхэд би гэнэ бид нэр Сиэтлд буугаад Сиэтлээс доошо ингээд машин рент түрээслээд тэгээд доошо уруудаад ингээд Сакраменто, Сан Франциско, LA тэгснээ Вегас, Денвер, тэгээд Чикаго, тэгээд ингээд явсааргаад Бостон, Нью-Йорк, ДС-д бид нэгээд аялал дуусчихсан хөөх. 14,000 км орчим машинтай дандаа өөрсдөө байраад явж байгаа. Машин түрээслээд машинтай. Тэгээд хот болгонд монголчуудтайгаа уулзчих явж байгаа хөөх. Тэгээд ингээд нэг сар ингээд явсан. А энийг 18 онд бид нэр хийгээд дараа нь 22 онд бас дахиад нэг удаа тэгсэн. Тэгээд тэгхтээ нэг Cleveland гэдэг газрууд ингээд юу хагаад нэмээд за Америкийг ер нь бол хөндлөн машинтай 2 удаа явж үзсэн. Аа тэр бол аас тийм шүү. Амар сонирхолтой юм билэ. Тэгэхэд надад айгүй олон ийм сонирх оо амар сонин ийм мэдрэмж төрж исэн. Жишээ нь ингээд Денвер лөө бид нэгэл гараал явж исэн чинь амар халуун оо Vegas-аас гараал тэгээд Денвер лөө машинтайгаа л явж гин цас ороал бүр амар сонин. Тэгж байгаа тэр нэг Ютагийн уулнууд бүр амар. Йоо би бүр Ютад очиж үзсэн мэл. Тэр бол амар гоё юм байлээ юм. Сүрдмээр амар гоё юм байт юм байлээ. Тэгтээ яг нэг ингээд хараад аа манай Монголд бас юм байдаг та гэж бодод юм билээ. Монгол хүн болохоор тийм би яаж бичих вэ? Монгол ах болохоор тэгээд Монгол ах болцсон юм уу? Манай Монголоор ихтлгөр юм уу гэдэг шиг. Тэр шиг тэгтээ нэр сүулт бол одоо чинь Малайз, Ланкавын арлууд надад амар таалагдсан. А гэхдээ энэ жил Тайланд явхад ингээд энэ миний зүгээр юм дутагдталтай чанар үж магадгүй. Би нэг аялж байгаа хүмүүстэйгээ нэг амар явах гээд идэхүү. Тэг ингээд ийм сүм ингээд бүгдээр ингээд за машин төрөлсөн яваа гэх юм бол за яг би байж та нар гоё явчихдэр.
Ерөнхийдөө би бол тийм хүмүүс. Наач нэг тийм хүмүүс. Айл ал бүрт байдаг. Нэг ийм хүмүүс амар тэнэгтэй. Тэгээд тэгчээд багш би ингэдэг байхгүй. За яг хөө. Би ер нь бол ойлгочлоо, тий? Таад явчихад ирээ. Би ингэ байж яг. Айлаас амар гоё мэдэрдэг зүйл нэг тухайн бүс нутгийн пивиг уух би амар дуртай. Яг танаа пиви ямар пив юм бэ? Тий? Яг тийм нэг зогс пив уух амар дуртай. Тэр бол айгүй гоё экспириенс үү. Америк хотуудаас чамд хамгийн их таалагдсан аль нэс? Яг одоо Бостон гэд хэлчихвэл худлаа ярьсан болно. Гэхдээ Сиэтл бол үнэхээр гоё хот. Тийм үү? Амар гоё хот. Сиэтл Америкийн би буруу санаагүй бол Америкийнхаа алюмины 70% нь хангадаг энэ гэж хэлсэн шүү. Тэр энэ байнгын бороо амар их ордог. Тэр юм чийлэг болохоор амар гоё ногоо. Амар гоё юм л яг 70 хэрэг дээр. Тэгээд нэг гэр баруун ер тал руу орчдөг тийм. Тэг баруун бүр хойно ихгүй юу? Канада хэл дээр ихгүй. Тэгэн гутлаа нэг гэм нөгөө нэг борооны үлрэлттэй болохоор сэтгэл готролт хүмүүс амар их ордог. Тэгээд нөгөө нэг Starbucks-ийн анхны салбарч Сиэтлд байгаа байхгүй. Яагаад Starbucks амар амжилттай өгч мэгсэн чинь хүмүүс нөгөө нэг бороотой өдөр сэтгэл готрлаа даах гээд одоо жоохон сэрэх гээд кофе амар их уудаг нэ. Тэрс тасралтгүй 3 сар мар ингээд нар хардаг үү чинь. Заримдаа. Тэгэн гутл тэр нь жоохон хэцүү гэж боддог. Гэхдээ намайг очиход нартай байсан. Над маш их таалагдсан отол Сиэтл байсан. Би ойл ялдах. Сан Франциско өлтөрт одоо юу байх вэ? Сан Франциско дээр. Гэхдээ учирлыг Сан Сиэтл тавьж болохгүй юм аа чи өйлээ. Өнгөд ирээ. Өсөөд байгаа юм байна. Чик лайв чи болохгүй. Таид ямар хот вэ? Минх бол Филадельфия. Би Америк явж байгаа ч юм уу. Би Филид амар дуртай. Одоо Фили амар гоё санагдсан. Ягаад чи нэг угаасаа нэг спортын хот гэж ярьд юм бэл ч тээ. Тэгээ очингууд нэг юм амар тайван тэгээд би ягаад ихвчлэн өнөг дандаа зүү эргийн хотуудаар явцсан байхгүй юу тэгээд Детройт орж үтсэн Кливленд, Нью-Йорк, Чикаго өөр юу ингээ яваалсан байхгүй тэгвэр Атлантик Сити мити орол ер нь юм жоохон божигсан газруудаар явж хагаад тэгээд Филид очисон чинь ингээд бүр ингээд амарсан шүү дээ бүү энэ ямар гоё хот вэ гэх тэгээд маа нэг найз сүлд Фили явахт нь үу ямар гоё газар очино гэж би бодсон хана байгаа шүү дээ одоо тийм амар гоё эсэ Фили амар гоё ханаа нэрээ удахгүй ирэх гэж юм гэсэн юм. Тэгээ цаа чи 5 сард ирэх юм шиг. А тийм. Ер нь зөвхөн гэхдээ хүний сэтгэл тэр хот хамгийн гоё, энэ улс хамгийн гоё гэдэг тухайн мөчөөс ажил хамаар дим. Тийм баг. Түрк чинь миний хувьд хэзээч гоё дурсамж хүлдээдгүй газар байхгүй юу? Тийм үү. Бүр never ever одоо 3 очив яа. Дамжи өнгөрөхдөг. Зайлоо. Надад Түркийн бас би хоолн дуртай хүн тиймд би бол яг хийдэж чатаагүй. Үгүй харин тий. Юу яриад байгаа юм бэ түрч ийм гоё орж тэгээд гоё аялцсан хүмүүс гэдэг хүмүүс гоё байна. Аа тэгэд би яг нэг хоёр шиг ингэж хөндлөнгуулд ингэж Америкийн хөндлөнгуулд явж үзээгөө. Бид Монголоч тэгэж хөндлөнгуулд явж үзээгөө. Яад бол ууса машинд нэг олон цаг тэгэж явж аа чаддаггүй юм даа шүү дээ. Тэгтээ яг уу одоо чинь Америкас нэг Utah-г ороод нэр Utah-г ороод үзсэн, Соллог-г ороод үзсэн дээ. Тэг Cleveland-ыг, Chicago-г, LA-г, Vegas-ыг тэгээд сам гэдэг нэг хэдэн хотод орж ирсэн. Чикаго бол амар том хот байсан. Үнэхээр үзэсгэлэнтэй. Гэхдээ Сан Франциско бол миний хувьд номер 1 нэс. Тийм ба. Сан бол гоё хот юм биш. А Бостон амар элит санагдсан надаа. За. Бостон чиж ногоон цэстэй юм жарахгүй шүү. Үгүй яг зүгээр хот нь өөрөө тэ дээр нь амжиргааны төвшин мөвшин ч юм уу бас тэгээд нэг байдаг сургууль соёлууд нь бас жоохон өндөр зэрэглэх байгаа ч юм уу. Хүмүүс нь жоохон ийм элит юм. Жоохон элит маягийн санагдсан шүү. Нэг юм амар юм одоо ийм муухай хандлагатай хүмүүс нэг байхгүй. Тэгэл Америкч угаасаа тэгэл яг бүлхэйн бол угаасаа байгаа шүү дээ. Тэгээд нөгөө ингээл бие авч явж байгаа байдал маань бол ингээл хүндтэй. Илүү их байдгийг хармаар юм шиг шээ. Нью Ингланд бол агүй лаг санагцсан. Нэг амир амьдрахад гоё биш үеж магадгүй санагцсан гэхдээ яг тэр нэг юм эвгүй. Хөндлөн голд гиснээс намайг ингэсэн шүү дээ. Балаа юм шиг очоод нөгөө нэг би чи очоод нэг хоёр хоноод цаашаа манай гэрийнхээ за айлцгаа яг шууд ингээд зүү эргээ дуусахны гарч байгаа хөх. Тэгээд би заа гээл гараад тэгсэн чи ингээд явж ястаа шууд ингээд нэг бицх юуруу ороод цэг дээр очин гутлаа за чи байр гэж шаарддаг хөх. Тэгээд намайг шууд хайвэ руу гаргацсан заяо. Би бүр ингээд Америкт анх удаа машин барихдаа шууд хайвэ руу гаргацсан. Амар том риск гэж шин. Йоо хай би гарцсан тэгээд заяо. Тэгээд үү гэж явсаргаа тэгээд дасаад тэр жигтээ би барьсаар гад уссан шүү дээ. Йоо бас барьж үтсүүц. Хайвэ дээр барьж үтс. Бид нар ч тэгэл ээлжлээл бас би нэг их жоохон амрах гээд. Амар тухгүй юм бэлээ тэгээд хайвэ дээр машин барих бол ерөөсөө ч гоё. Хурд төгждөө шүү дээ. Cruise control-ын ашиглаад явчихвал бас жоохон амар л юм. Тэгхгүй ингээд яг ингээд өндөр өртөө ингээд хаац хүл ингээд явна гэдэг бол амар хэцүү юм. Тийм тийм. Нэлээд тухгүй бол. Өдөрт хідэн цаг явах уу? Бидэд бол тэгэл амар урт шүү дээ.
зарим хоттой нөгөө нэг өдөртөө хүрэхгүй замдаа нэг жижиг буудал тооноод дахиад маргаашны бол өдөрт нэг дунджаар 8 цаг хангалттай. А тэгэхээр залах маралтай. Залах нь. Тэгэхээр яг буугаал яг л нөгөө нэг би зүтг газар чи буугаал нэг кофе уугаал түрүүлээ те. Аха. За яваа яг л. Би нөгөө ингээд гэлс харчмаар санагдаад байдаг шүү дээ. Яг тийм юм баггүй. Өнгөрсөн жил ингээд уфсаас уфс данхуудаа очлоо бидэд гой үнэхээр гой нутаг өн уфс. Тэгээд уфсаас чи 1200 км лөө. Гарахад л яаралах юм чи та гэлс явж байгаа юм. Харч харч гэнэ. Гэрд гэлс цандаа амрахгүй харч гэнэ. Гэлс баг л туушиндаа өнөөдөртөө орчих гэж гэл зүгээр. Тэгэд тийм. Тэгэхээр жоохон төвхтэй. Нэрэ Монгол надад нэрээ сая сүүлд хагийн хар нууранд очсон чинь за үнэнхээр үзэсгэлэнтэй газар л. Воо таад очижсэн. Очижсэн. Хагийн хар нуур. Шүн нэг. Манай чи явсан уу? Шүн нөгөө нэг будан, манан будан буугаад яа тэр нуур муурч. Үзэсгэлэнтэй. Сарны гэрэл. Йоо амар. Яах юм ши. Гайхалтай. Үзэсгэлэнтэй бах те. Амар гоё. Одоо харин ингэж нэг шинэ хоббитой болъё гэж бодоод байгаа. Загсанд явдаг юм сүлжээгүй газар хэдэн өнгөөр хэзээ ирэх нь тодорхой. Загсанд явдаг. Гөөгөө явмаар тийм хоббитой болмоор. Бүсгүүчүүдэд бол жоохон бас буруу ойлгогддог л хобби. Гөөгөө харин хилээд нь штэ. Манай найз дэгдэг байхгүй. Шопрод идчээ. Гөөгөө харин ингээд загсанд явмаар байна ингээд. За. Загсанд явмаар байна ингээд сүлжээгүй газар ингээд стрессээс холмоо л гээд. Тэгээд гэсэн чи та нар бити гачиг юм яриад тийм гэж юу байсан гэдэг чи маань нэс гэж. Та нар сонсч эртээр үед Монгол баатрууд чинь дайнд яваад хэдэн ирхэн тодорхойгүй хэдэн их нэртэ ирхэн тодорхойгүй байсан. Та нар тэгэхэд одоо даварч байгаа шүү. Түр жоок л одоо чинь санийх жоок шүү. Угаасаа загснаа уу болохгүй. Санийх битээсэр. Шопро даваад хүрээд ирэхгүй тий. За загснаас ихлэх гэсэн. Угаасаа ямар амар юм ярьд юм бэ? Шопрод чи сайн нэг нэг хил хаалттай үеэр ууса загсанд явах эрс багасаад баларсан гэв үстэй. Аа тийм. Ноо загас баригдахгүй. Аа тийм үү. Амар загас ирдэг хүмүүс ч загас өрөхгүй. Тэгэж хил хаачгаар чи загаснууд орж ирэхгүй байх. Энэ бодоо штэ. Яхаа тэгээд ууса загас гэдэг бас нэлээ өртөгтэй хобби юм билээ штэ. Оо тийм. Сонирхож үзсэн чи. Яа тэгэл машин аянцлахаас эхлэн үздэй тэр чи. Тийм штэ тэр чи. Тэгэл баг загаснаас юм байлээ шүү. Загасны уурга загасны өвөш. Стресс тайлах хэвд бол үнэхээр тайлт юм шиг лээ. Яг нөгөө хоббитой хүмүүсээ сонсохоор би ч өөртөө их аим тийм. Би нэг 3 4 удаа явж үзчихсэн. Тэгээ нэг биш өнө. Гоё юм амар гоё юм байлээ. Тэгээ тийм хүмүүс ч тийм хулганд нь болгонд нь гээ ачаач юм бий. Банус явах тагаас архиа оголчихоч. Бодд түн тэгэл тийм л юм бас шүү дээ. Чи яг ямар шопрод байдаг вэ? Ямар муухай юм. Чи ямар шоп бодчихсон юм бэ? Энэ яг би энэний зорилгыг мэдээд байна шүү. Яагаад юу яриад байна? Энэ хоёр нэг өөрсдийн дотоод юм яриад багчаа. Хоёр ясын загсанд яваа шопроодчихсан юм. Ямар муухай. Би тийм нэ сонс. Гэхдээ би тэр ойлгохгүй болох юм байна. Би ч нөгөө нэг загс бариаг үгээд шопрод авчрах юм болол гэж бодсон. Би энэ бас тэгж л байсан. За энэ хоёр чинь загсны хувьд бол хоёулаас арай илүү туршлагатай юм байсан байна. Яг загсчих готгоноо ойлгоцсон. Утгаар дээ. Тэгэхээр ойлгоцсон юм уу? Үгүй хэлэн мэлгээ тусдаа мэдээд байна. Тийш. Прод шүү. Нөгөө тэгээд чинь ингэ хард. Би эндээс ойлгохгүй юм гайхаад ингэ мико эндээс юу ингэ гайхаад хоёр ойлгож байна. За дараагийн сэдвээр. За чи баг 2 цаг болох юм байна. Гэтэ нэг учир байна. За яах вэ? Энийг. За за окей. Энийг комментэр бичи. Комментэр биччихээрэй. Та нэг хөнгөн гоё асуулт тавьчихтэй. За. Байцмен. Би тавихгүй одоо тавьж тавих. Одоо би ч гэдэг 2 цаг тавила одоо таа яд өөртөө гоё. Аа яа за яста чамаг энэ нэг гоо энэ подкаст жарнаас та хамгийн амар подкаст болж байгаа шүү. 3 хөтлөгч хүн орж байгаа тийм. Өөрөө өөртөө ингээ хөгжөөд явчихж байгаа. Чи юу хийж явах вэ? За ямар сэдвийн тухай ярилцмаар байна? Уу яг зүгээр миний найз явахантай үгээ тийм. Хүн аялал гэдэг чинь айгүй гоё үү гэхдээ энэгээр нөгөө нэг энэ аялын сэдвээ аваач гэх. Тэр би ч влог дээрээ зөндөл хэлчихсэн та. Гэхдээ нөгөө хүүхдүүдэд жил болгон авч явдаг, хүүхдүүдэд ингээд явахта зургуулаад олуулаа явдаг, тэгээд ингээд нэг бүтэн сар аялаад ирдэг. Тэгээд тэрэн дээрээ болохоор хүүхдүүдэд амьдрал гэдэг ямар үдийг үзүүлчдэг, амьдрал дээр гараа сайн явбал энэ жишг нь болог, муу явбал дурсамж нь болог гэдэг миний нэг ухаантай найз өгөөд байхгүй. Тэгэхээр тийм учраас анхны аяллаа эхнэр битэр цалингийн зээл аваад явжлаа. Nice. Баж яах хэлсэн юм уу тэрийг? Тий. Тэгэхэд чи та цалингийн зээл авч зугуулад байгаа юм биш үстэй гэл манай ажлын хүн аван шоолч лээсэн. Аа. Надад би тэр цалингийн зээлийг тэр жилдээ дараа дууссан уу дараа жилд дараа дууссан. Аа гэхдээ эхнэр бит хоёрын тэр хамгийн анхны аялал, хайнааны аялал бит хоёрын дурсамжинд мөхөрцөн байхгүй.
ерөөсөө л гол утга учир нь л энэ. Маш амттай. Нөгөө нэг харин тэрийг сонсоод би бас нөгөө нэг хүүхдүүдэд орхиод 2 жил айлцуулга аим гимшилтэй сонссон. Тэр үгийг сонсоод. Гэтэ баг байгаа дээр охиж явсан дээ шүү. Баг байгаа болохоор тэгж байгаа. Тэгээ одоо манай багч сая 3 үрцсэн. Тэгээд яг бас болоогүй. Зөвхөн ингээд гэр бүлэрээ те бас нэг айлж үзье гэж би тэр бас ярилцаад байна. Яг 3 хүн таавал тэгэл одоо хэцүү байвал хэцүүгээ туулаад те тэгж айлж үзье. Гэтэ нөгөө нэг манай үндсэн ярьжсэн яг энэ дэд дурсамжинд нь үлдэхээр хэмжээд насанд нь хүрэгчээд явъя гэж хэлжсэн хаа. Дараа нь дурсан шүү дээ. Аав ээж хоёртойгоо тэгж гоё явж илээ гэдэг. А Монголд бол бид нар зөндөө аялдаг. Гэр бүлэрээ. Өөр чинь аялна шүү дээ. Тэр бол амар гоё аялдаг. Аялна шүү. Яг манай одоо дунд охин нэхэд байгаа хэрэг. Хизээ гэр бүлэрээ онгоцсон суух юм бэ гэдэг. Тэр нь амар хэцүү байгаа. Тэгээд яг бас ойрхон хугацаанд нэг индэ гэсэн төлөвлөгөөнд бас байна. Тэгвэл ойлгоцсон л юм байна. Одоо ойлгоцсон юм байна. Аялал гэдэг чинь угаасаа нөгөө нэг баг зардлын асуудал биш. Тийм болохоор хүн болгонд юм зэнзэр. Тэр нэг амар шууд шийдэ гараа авчдаг юм шиг. За за оо энэ 7 хоног тэр л аялал гэдэг боломж бүгдэнд нь байхгүй. Тийм учраас угаасаа ингэж цалингийн зээл аваад жилийн өмнөөс төлөвлөө зөвлөлөө ингэж явж байгаа шийдсэн асуудал. Угаасаа тэгээд яваа тэгээд нөгөө жил болгон аялаад байвал бас жоохон хүн зингүү болчихгүй. Гэтэ ийм штэ. Одоо сая бид нэг 20 хоног явчаад ирлээ л дээ. Улаанбаатараас гараад Фукок ороо. Тэгээд Фукок дээр бас хөөрхөн 4-5 хоноод. За тэгээд тэндээсээ цаашаа Куала-Лумпур ороод, Куала-Лумпур дээр бас хөөрхөн 2 хоноод үзэсгэлэн юмнуудыг үзээд. Тэгээд цаашаа Бали ороод. Бали-гасаа Гили ороод. Тэгээд тэр болгон дээр чинь Бали дээр чихэл хамгийн урт бараг 7-8 он жоох байхгүй юу? Тийм тий. Тэгээд тэндээсээ цаашаа Шанхай ороод. Тэгээд Шанхайгаасаа Хөх хот. Хөх хот ирээн биш Хөх хотоосоо шууд Улаанбаатар руу сэрж. Тэгээд энэ бүх нислэгүүд нийлээд тэгээд бүх буудлууд нийлээ. Бид нар чиндээ бас тийм ч мохоо буудал байгаагүй. Дандаа вил аваа яваадсан. Аа. Нэг хүний зардал хэд болсон бэ? 3,500. Болно шүү дээ. 5,000. Хэд болсон? За, 4,000. 4,000. Фукокийн зардлыг оруулахгүйгээр 3,500 болсон. Тэгэхээр бас боломж юм аа. Фукок орохоор нэг 4,000 гараад явах нь тийм. Нийт хугацааны ямар нэгэн зүйл тав болох юм уу? Тэгвэл яг наач мал зүгээр ер нь аяллийн зардал шүү дээ. А бусад нөгөө нэг гэж жоож байгаа юм хүм байршил нь орж байгаа хэрэг. Байршаа тэгээд бусад нөгөө нэг онгоцны зардал орчих. Наад хөтөлбөрөөр явуулчих юм лээ. Наад зүтэ санал болгоод болж байгаа юм шүү дээ. Тэгэхээр тийм байна наача. Та харин амар удаад ахшиг юм аа. Би чинь хиний нилийн утсан. Энд шүрмэс татчихад хиний дэг байна. Амаг историм историг та хоёрын историг үзэл хараа л эсвэл ингээд татахгүй байна. Ер нь энийг асараг. Манай найзууд угаасаа ингээд ари өөр юм яа. Харин энэ хоёр угаасаа бүр сэтэлчихлээ тийм. Нэвтрүүлгээ дуусгаад тоёр яах вэ? Бид хоёр явах гэрэй. Манай найзууд хамт аялахаараа нэг л зүйлийг мэддэг. Ялтыг үлсгэж болохгүй гэдгийг мэддэг. Үлсэх юм бол ерөөс юу ч хийх байцдаг. Тэгээ нэг хоолтгоо ойрхон явах хэвээр. Гэнэ л үсч тийм учраас маа бөөнж чи ингээл за анда хатаа юу гэдэг вэ? Анда хатаа юу гэдэг вэ? Ийм мэдхүү тийм мэдхүү. Тэгээ ерөөс тэл аяллаа юм бас хамгийн чухал юм хоол юм да. Зарим газар хоол жоохон тохирдог тий. Малайст бол бид нэр сүулдэж жоохон идэх юмгүй болсон шүү дээ. 17 хоноо л идэх юм олт хойлол. Маань бол бүр яг эсэргээр нь шүү. Малайзын хоол амар гоё. Тэгсэн чи нөхдөө дарын нөгөө маа найзууд гэж байна. Таиланд бас хоолны сонголт Малайзиуд дээр биш үү гэж яриад байхгүй сая. Оо ямар сони тийм үү. Тэгээ хүмүүсийн тест өөр болох. Тийм тийм. Бидэд 17 хоног Малайзид байж аваад буцахтаа нөгөө Сингагаар дамжсан. Сингагийн онгоцны буудалд ирээд поо шилний газар болоод. Хөлсөө гаргаал. Өүлэл өүлэл гэдэг. Би сая санчлаа санжаа нөгөө байгалийн хамгийн гоё юу чинь хаана байсан бэ? 2017 онд ихтер битүүр 20-ийн дараа нөгөө Вьетнам руу аялдсан. Тэгэхээр чинь Вьетнам энэ аялал Фукокаар л маралч удаа сургаггүй байлаа шүү дээ. Юрн ингээд айгу цөөхөн очдаг. Тэгээд би тэр нөгөө одоо нэрийг санахгүй байна. Тэр үед дэлхийн рекорд болсон кабел кар суусан байхгүй. Тэгээд одоо тийм монголчууд очт юм уу мэдэхгүй. Тэгээд кабел кар суусан чинь нэг манта өдөр нэлээд жоохон манта өдрөөс юм. Тэгж ягаад кабел карн дэш 10 хэдэн минут явж байгаа байхгүй. Амар том нэг кабел кар нь одоо бараг 20 30 орчгоор том юм чинь кабел карын цосолт хийж байгаа шүү дээ. Тэгээд 10 хэдэн минут ингээд маш өндөр хурд дээр явж байгаа. Тэгээд нэг ингээд үүлэн зүйлээ гардаг байхгүй. Тэгсэн чинь бид хоёр агаар дээр тэнгэр дээр тэгээд бүр ингээд ингээд буугаад бүр ингээд яхаа мэддэг юм байлаа шүү дээ. Тэгээд буугаад гинэ тэр ингээд хараад тэгээд газ зурга гэдэг юм чи. Тэгээд зурга ингээд авчаал тэр хоромхон үүлэн жилэлний тэр онгорхоо гараал тэр дор тэр дор уул гараал тэгээд дээр гараал буугаал амир хүчтэй сэлхтэй байсан. Шууд нөгөө нэг агарын даралт юу гэдэг нөгөө амир хүчил дүр гэж амир багцсан.
тэр их шууд мэдэрч авахгүй. Тийм өндөрлөх гэрсэн юм шиг юм. Бүр ингэ амьсгалж чадахгүй. Тэгээ би за боёо боёо энэ дуугасаа удаан байж чадахгүй юм байна. Би бас учрыг санчлаа. Манай учрыг чи ер нь бас их юм үнлэмж өндөртэй баг юм пүү баа гэдэг юм биш шүү дээ. Тий, тэгээд бид хоёр данаа яваад нөгөө нэг бана хилийн гар биш дээ, тий. Яг тэрийг ингээд бид хоёр яг нэг кебл карын нэг бокс дээр хамт явчихсан байхгүй юу? Тэгсэн. Кабин дээр. Тэгээд ихсэн чинь яг таны ярьдаг шиг ингээл үүлэн дундаас панк гэл гараад ирсэн чинь нөгөө гар байжсэн чи учрал. Ваа гэснээ. PlayStation-ы тоглоом шиг биш дээ. Би яг Монгол. Би ч нөгөө нэг ганцаараа амар их тоглодог God of War тоглож байгаа. Тэгэл баг тэрнээс 7 хоногийн дараа явлаа. Тэгс чи яг тэр тоглоом байгаа байхгүй. Яалаас тий. Баг грекийн нэг уулан дээр гараад байгаа юм хааш. Тэр бүр амар юм. Биш Cavalcar гэсэн чинь Гинти Хайланд дээ. Кола Лампурын. За. Гинти Хайланд гэдэг нөгөө нэг хамгийн олон өрөөтө буудлаа шүү дээ. Уулын орой дээр байдаг. Тийш очиж байгаа байхгүй. Сайн очиж байна шүү дээ бид нэр. Оч Гинтид очисон. Тэр нь тэгсэн чи ингээд одоо манахаар бол зайсан. Нөгөө нэг Монгол ах. Харцуулдаг. Тэсэн суугаад бид нэг тэр чи хот дотор байгаа даа Кола Лампур дээр. Тэг уул руу ингээд сүлжээл гараад байгаа автобустай. Тэгж нэ мангар удаа явж ирсэн гараад автобуснаас буусна кабел карын цугаа дахиад ийш авч. Тэгж яах чтэй тэр үүлэн дундуур ингээд фүг гэл ингээд ороод нөгөө кабел карч ингээд татал орсон. Тэгэл амар удаан кабел караар яваад дээр очиод тэг би энэ дэшээ яаж энэ блок цемент те энэ барилгын материалыг яаж зөөс юм болоо гэж би бодоолс. Тэгээ нэрнээс эртлээ тэгж бодд юм байна. Тэгээ юу ахуулаг юм бодгоо бодд юм аа. Чи хараа автобусаар тэгж дээш гараад дахиад кабел караар бидний тэгж удаан дээш татчаад авицсан чинь 7456 өрөөтэй буудал. Оо май. Дотроо казино, мазино, тоног, мол, зоол, бар, сав бүх юм. Ханас хавртал яваа. Тэ мэдгүй. Хоп хоп болчихсон. Гүүр өстэй манай ясаа. Тэр бол надад аим шин сагц ус. Оо ер нь нөгөө нэг байгалийн өрмөц үйл одоо энэ манай ар гүнт биш тэгээ ар гүнтийн даваа. Тэр чи яг нөө зуны бороотой өдрүүд ингээ манатчдаг штэ. Яг тэр үеэр бас ар гүнтэр явах амар гоё штэ. Яг тэр үеэр нь бол явчих юм бол ингээ бүр оо гэл манай хүүч нөгөө сэтгэл хөдлөл амар их тал. Яа юу болоод байгаа юм бэ? Юу болоод байгаа ингээ гоё л юм лээ. Podcast Room-ийн хамтрагчаар Nome Electronics-ийн Enjoy брэнд бид нэртэй хамтран ажиллаж байна. Тэгэхээр Enjoy брэндийн хувьд хэрэглэгчдийн 5 тух мөн аюулгүй байдал, ашиглалтын олон улсын стандартад нийцсэн бараа бүтээгдэхүүнийг бид бүхэнд нийлүүлж, бид бүхний хэрэгцээнд хэрэглэгдэж байна. Тэгэхээр Podcast Room-ийн хамтрагчаар Enjoy брэнд хамтран ажиллаж байна. За за за. За ерөнхийдөө тэгээд манай подкаст бүгд боллоо. За бас дуусах тал руугаа орж байна. 2 цаг Тэгэхэд дөхч явах шиг байна. Тэгээд манай подкастын мань урилгыг хүлээ авч хүрэлцэн ирсэн зочдтой маш их баярлалаа. За тэгээд өөр миний асуухыг миний өөр асууж амжаагүй та бүхний хэлхийг хүссэн зүйл байх юм бол одоо микрофон нэлттэй. Сүл ч үгээ хэлнэ үү гэж. Өөртөө хайртай байгаарай. Гэж хэлээ дээ. Одоо эргээ сүүл чи үг шүү зүгээр сэтэв байж болно шүү. Тий, эргээ тарахад чамд чамаас өрөн байхгүй. Тэгмээс өөртөө хайртай байгаа. Тий. Сүүл үед бол надад дайгуух тэгж мэдрэгч байгаа. Яг хоо энэ нөгөө нэг янз бүрийн асуудал байгаад ингэж байгаа юм биш. Жохон ойлгож авч байгаа гэх юм уу да. Тэгээд яг амьдралд айгүй сайхан зүйлүүдийг зөндөө үзэж байна. Хүнд хэцүү зүйлүүдийг бас их давсан байна. Тэ ер нь өөртөө л хайртай байгаад тий. Өөрийгөө шиг амар чухал юм шиг санагдчихэв. Өөрийгөө шагнахаар нэг тийм ямар нэг юм тайлагддаг байгаа юм шиг санагддаг шээ надад нэг сардаа нэг ч юм уу олж байгаа орлогноос заавал өргөө шагнадаг тэр их их гой санагддаг надад дуртай ямар нэг юм авдаг те гой юм шүү те гой юм биш те чих хэстэ юм шүү те над нэг юу ялах уу ирүүл явах тэг болтноо ямар ч юм гэдэг ирүүл мэд чих бол юм биш үнэ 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 нэг эмлэг нэрээ өнгөрсөн жил би гараа хуглаад тэгээд тэгсэн чинь нэг эмнэлэг дээр шинжилгээ өгсөн чинь намайг Б вирустэй байна гэд илгэнийв гэдэгс чи тийм наадхаа ингээд эмчлэрээ гэд. Тэгээд би чинь сэтгэлээр унаад тэгээд гүйж гараад нөгөө нэг гёс төмөв дээр шинжилгээ өгөөд тэгсэн чинь байхгүй байна. Тэгсэн чинь хүмүүс гёс төв бас судлаа хийдэж штэ өдр. Гүйж чи гранд мед дээр шинжилгээ өгөө. Зүв зүгээр баг.
Тэгэл тэр чинь би тэгэнгүүт яг амьдралаас хамгийн зүйл амар кайф авсан байна. Тэр тэгэд бүх шинжилгээг өгөөд миний зүгээр байна гэдгээс асуусан. Тийм, миний би бүр ингээ ив ирүүл гарсан. Наадхан дэр чинь нэг гоё юм нөгөө Instagram-аар reel яваад байдаг шүү дээ. Чамд 10 сая доллар өгье. Чи авах уу? Ямар нөхцөлтэй ингээ нэг нөхцөлтэй авах уу гэх тээ. Тэгвэл авъя авъя. Окей, чи энэ 10 сая долларыг аваад маргааш шүглөө. Цэрхгүй. Тэгээд тэгсэн чинь нөгөө тгүүл би авахгүй. Тэгэхээр нэл 10 сая доллараар цолихгүй энэ амьдралаа enjoy өнгөрөө өөрсдөө хайрлал гэдэг. Үгсэс хэрэг чинь тийм үнэтэй биш гэдэг мэсэж байна. Үгсэс хэрэг чинь тийм 10 саяар хэмжигдэхэргүй ийм үнэтэй зүйл байгаа шүү гэдэг. Тэгээд би чинь B вирусний баах юм уншаад хүмүүсээ сонсоод миний хажуугаар нь миний усалцарсан шүү дээ. Энэ сэтрэл гутралд амар хурдан орохоор байгаа. Тэгээд би чинь бүр ингэж энд ус унаа. Тэгээд ингээ 2 3 эмнэлэгт үзүүлсэн чи ив ирүүл гараалт гэл. Йоо ялт гэл. Тэгээ чи нөгөө нэг эмнэлэг дээр очив. Та нар ч та худлаа байсан байна. Тэгээд лайсан та. Тэр зүгт бас хариуцлахгүй шүү дээ. Тийм ээ, наа чи. Хүний амьдралаар тоглох нь шүү дээ. Юу гэсч тий. Чи бүр юу глээ нэг юм чин. Чи эсвэл яасан юм бэ л гүдээ. Хамгаалтгүй бэ одоо тий бэ вирустэй үнтэй унтцсан байл гүдээ. Тэр бүр амар амар эсвэл шивээс хийлгэсэн үү гэдэг. Би бүр юу яриад байгаа юм бэ? Яахлаар би одоо авах хэвчтэй гэж. Шивээс хийлгэснү гэдэг чинь ч буруу асуулт байна. Наа чи одоо тэр зүүг нь хүн болгон дэр шин зүйл зэрж байгаа шүү дээ одоо. Тэгээд тэгсэн. Тэгээд би бүр юу нэр яриад авах чинь нэрэ. Наа чи ямар эмлэг гинэ? За бит хийлээ. Яшигш. За за тэгтээ бас тэгж болохгүй шүү тэр эмлэг. Тий. Наа чи бол бас арай л хариуцлахгүй байна. За за окей. За тэгээд та хэд маань цухтай байж чадвуу? Ярих гэсэн юм аа сайхан ярь чадвуу? Хэр сайхан чөлөөд байж чадвуу да? Хаалтад байлаа гинэ. Ханиач гадлаа. За ингээ маш баярлалаа. Тэгээ подкаст руминд хүрээд өндөрлөж байна. Тэгээд зочтой дахин танилцуулъя. Мико ялалт очирд нар хүрэлцэн ирсэн байлаа. Тэгээд манай подкаст хамтран ажилдаг Номин Electronics-ийн Enjoy brand, за мөн Номин Home Styling Stanley, Paris-э элегний үйл ажиллагаа дэмжиж Paris-э мөн Motivate маш баярлалаа. Тэгээд ирэх подкаст руу эргээд уулзцгаая. Бай бай. Тэгээд нөгөө нэг түрүүн хэлсэн шүү дээ. Яг аялыг шууд гараа явчих боломж усгээ. Энэ урьсан цугсан маш баярлаа. Тэгэл бодсон бол маргааш нь аялдаг юм саксэс угаараа бүгдээрээ. Бүгдээрээ баярлалаа. Гэвьрэл бүгдээрээ мундаг гоё явж байгаа бах. Тийм. Гэхдээ бүр яг тийм болоорой. Окей. Power by airplane аялыг хөгжи. Бай бай. За. За зурга яг энэ дээрээ зурга дарааж тэгөө. Чихвчтэйгээ дараад л шүү. Парисе гэж санжигийн үг бүр яг чихэн тоногцсон шүү. Парисе. Powered by Airplane. Подкаст руу минь хамтрагч аа. Парисе. Мо ТВ. Stanley.